Тэгэнгүүт би бүр завааруулсан заяа. Ингээд би чинь нэг өөрөө би сауны хойд өгдөө шүү дээ. Сав маавд 2 хоног мөн суучдаг байхгүй. Тэгээс 2 хоног гэртний ирэхээ болчихгоод мэдээж борогч буруугаар бодож эхэлж шүү дээ. Яач вэ шинэ хүүхд олж иргээд намайг анхаагч цагийн тэнгүүд чи юу яачих төхөө. Чи ээжтэй нэг яриад гаж өнөөдөр ирэхгүй гэдгээс яриад гаж чамайг надаас ингээд асуугаад чи ямар хоол хийсэн. Би хоол хийгнэ. Хоол хийхгүй бол очихгүй. Тэг чи хий юм бэ буйн төтгөө. Чи ер нь хий юм бэ? Чи зүгээр л өөрөө ирээд хийгээд идэж болдгоо юм уу? Би өнөөдөр зүгээр чиний гулааш тэмээрээ. Би чамд ааллаа гэдэг. Чи тэгвэл өнөөдөр ирэх юм уу ирэхгүй юм уу? Хоолоо хийж залга. Таасан ч тэгээд борогч ингээд залгаад ороод ирэн заа. Борогч залгаад ороод тэгчээг авч таа байна нэг чи. Үшээ миний хөө яав юу гайгүй юу. Чи би гадуур ажил хийгээл яваад. Үшээ миний өнөөдөр ирэх юм уу гэдэг нь анхаа байгаа юм болоо. Байна гэдэг ингээд. За түүн өөр анхаатай ирчихё. Сайн байцгаана үзэгчтэй. Амбуу продакшны хамгийн авьяаслаг анхаагийн нөгөөдөх арай авьяас багтаа. Буйна өнөөдрийн дугаарыг зочноор оролцож байна. Сүүлийн үед охид залуучуудын зүрхийг одоо маш их үзэж байгаа. Уянгалыг одоо их дуугарсан. За тэр дууны эзэн Буйна. Яг портрет камер руу нүдэндээ нулимстай дуулдаг. Тэрхүү дуучин маань бид бүхний нэвтрүүлгийн ток шоуны маань камерт заларсан байна. Сайн байна уу? Сайн байна. Камер руугаа тэгж ороод эхэлчихв. Та хариултаа ч гэсэн. Яг нэг цас орж байгаа. Найрамчтай ч цасын бодруудад байна. Камер руугаа эхэлчихв. Яг нэг тэр гоё томсон нулимс. Тэр нулимсыг яаж гоо таарч өдрөө цаас орсон юм аа. Сайн дэж шин. Тэр нэг юмны тэр таймыг нь таардаг шүү дээ. Тэр нүдний нэг цаана тэр нулимс яг үнэн байлээ. Тэр дууны үгэлтэй. Сүртэй. Доктор юм уу та гэн. Баярлалаа. Тэг манай Буйна бол аяастай. Зүгээр яхаа. Анхаас чүү тэгээд байгаа шүү дээ. анхаарал хүчүүлэхгүй. Анхааг арай хүүцгүй авьяастай. Арис гэж юу? Миний бодлоор гэхдээ анхаагийн авьяас болохоор нөгөө юм олон дахин давтаж те бодож иж гарч ирдэг. Энэ хүнийг чинь болохоор яг усын нөгөө давсны ингээд давсан хизээч нэг дуустдаг ш давсан те. Ер нь зүгээр үннийг хэлж штэ зүгээр шорвог алиатай гэж хэлж штэ. Үгүй унган алиатай тийм. Унган аль. Унган алиа гэдэг чинь анхаа унган алиа гэдэг чинь. Хоёрын ер нь хин одоо яг байгалаасаа зайсан авьяастай хин нэг нь хөдөлмөрлж одоо энэ авьяас олсон гэдэг чинь. Тий байгаль ч юм бол анхаа штэ. Тэний болохоор өөрсдөө одоо хайшаа тий өөрсдөө ингэ тодорхойлдог болсон юм уу тий. Таяраас хүнийг автуулж чадчих шүү. Тэгэхээр юу л да нэг байгалийн авьяас нь бол анхаа одоо төрмөл одоо тармил гэж хоёр байгаа шүү. Тармил нь би гэх юм одоо тий. Миний бодоор эсэргээр хотлоо амцлаа тоо. Оогүй. төрмөлн чи. Тэгэл ичээдэн. Яа таньдаг хүмүүс харуулж байна. Тэнийг чинь нэг бодоодсэн чинь Буйна анхаагаас хамаагүй дээр юм байна уу? Хотлоо тийм. Үгүй анхаа нэвтрүүлэг ихэд шууд инээгээгүй. Тэр өөрөө мэдгүй инээсэн ингэ байж. Би үтсэн. Би Севтэнэцот. Йоо заваа юм бэ. Яа, бас анхаагийн орон Буйнан дээр ирсэн шүү. Хин. Яг ч анхны дугаарыг яа. Буйнанаас ямар заваа юм бэ. Би ясараа нэвтрүүлгээ үзэхгүй гэдэг чи. За угаасаа цогтож ин тийм таарахаар л дандаа л анхаа та хоёр анхааны илүү шүүгээ эхлэв. За одоо харъя гэ тэр хоёрыг үзчихэ. Анхаа нэгэл ихлэхгээл. Тэгэл гэж л эндээс нөгөөтг нь ингэ яриаг нь аваад ороод ер нь угийн тийм айгүй бодлогшгүй юм байна. Төлгөөхөө харин илгийг авах гэсэн чинь илгийг авах цааш илгийг авах. Цааш илгийг авна. Дан гэж яваад. Камерт илэг авах хэцүү юм байлээ. Камерны ардлаа. Цааш юу. Угаасаа амбуугийн чинь нөгөө камерны ардаа анхаа урдаа Буйна. Би бол жижиг цогтойг юм бэ? Цогтойно гэж бодсон байхгүй анхаг. Жижиг ах юм бил. Зөв. Жижиг ах юм бил. Тэгээ би цогтойно гэж үү те. Жижиг цогтой компани зөвлөсөн. Яа. Та хэрэгтэй ямар амар ихлэлдэг юм бэ?
Гэтэ чи яриандаа авталж ш энийг бол хүнлэгээс сонсоо. Чи тэгээд нөгөө Амбо production-ийнхаа одоо нэг ганц жилийн дараа ч юм уу 2 жилийн дараа ч юм уу захирлын тэр байр суурьлаар нөсөлдөн гэж боддог уу? Би эхлээд удирдлага ихтэй сурах зүгээс тэрийг өгөх гэж би бодож байгаа. Математиктаа сайн байх. Тоон дээрээ алдаад байна. Бусдаар гайгүй. Үгүй тий захирал гэж өгөөж угаасаа л бит хоёрын л юу юм чинь тэгэл бит хоёрын л ажил юм чинь тэгэл хинч байсан яг. Хинч байсан яг. Тий. Гэтэл ингээл Амбогийн зартал нь буйнаа гоё гэвэл гоё биш үү? Юу? Юу гоё буйнаа юу анхаа юугаараа илүү болоод захирлаа гэдэг. Анхаа. Гүй юугаараа илүү гэж тэгэл ер нь юмараа л илүү шүү дээ. Тэгээ царайгаар бол чамайг барахгүй шүү дээ. Чи хөөхөн буйнаа гэж. Тэг бас байж магадгүй. Түлц батгдсан шүү дээ. Тэр чинь одоо киноны тэр цастаа зовхон үлэмсээр. Тэргээр бол анхааг бол ингэ хамгаалаа хийж байгаа нэ. Би ерөөсөө энэ Амбо гэдэг продакшнаар зүгээр мөрөөдлөө биелүүлж байгаа. Өөртөө бүх өөрийн гэсэн дурлуулмаар санагц огтуд авч ирж дурлуулж байгаа. Би өөрийгөө дуулмаар санагдсан дуугаа өөрөө үгийн зохиогоо дуулчихж байгаа. Амар байна өө. За ямар ч гэсэн бид бүхний хамтдаа зүтгэж хийсэн Усан Баавын кино маш амжилттай явж байгаа. Нэг хоёр дахь төсөл маань одоо маш сайхан үзэгчдийн хүртэл болсон. Саундтрак юутай хийлээ тийм. Саундтрак дуучин муучин гол дүрийн мөрийн 1-2 дугаар дуу киноныхын саундтрак бүгд ингээ аюу сайхан хүмүүс хийсэн. Энэ их ажлын ард маш амжилттай сайхан гарцгаалаа хэдүүлээ те. Найздаа бас аюу их баярлж байгаа миний найз нар. Гала цэг шүү дээ. Одоо хүртэл нэвтрүүлгийн гала. Энэ кенди сандыгаа кали бол. Гала болгочиход байгаа. Гала энд цоогийн. Сайхан уран бүтээл залуучуудаараа нийлээсэн. Амтаахтаа сайхан тоож үзээд гоё өнөө гоё өстой. Өстой сайхан байгаа те. Анхаагаас бид нар мэдээлэл асуулаа. Сумбай 3-ыг ер нь бол гадагшаага зураг авалт хийхээр төлөвлөж байгаа манай Амбогийнхан ярьжсэн. Тэгээд ер нь бол ер нь тэр төлөвлөлтийн талаар ярьж. Тэрийг нөө хідүүлээ дээр ууж. Чи сомсон шүү дээ. Яа л та хідүүлээ гадагшаа гаргаад энэ даавс шиг гээд санаг жирийн анхаар гаргасан байхгүй. Хідүүлээ яагаад жижиг цогтой шиг гадагшаа гарч олдгүй юм бэ? Гэдгсэн байна. Тэгээ тэгэнгүүтээ би байж найзаа. Энийгээ дараа тухтаа гоё прожект болгож ярья гэдэг чи үгүй ээ. Одоо бид нар цаг нь ирсэн гэдэг. Тэгээ хажууд нь иргэн им гэдэг бас эмэгтэй бас байсан. Тэгээд окей. Тийм ээ бид чаднаа энэ бол үнэхээр гоё бүгдээр яцгаая гэдэг. Тэгээ болохгүй бас юм чи бас гоё хэмжээ хязгаартай байх хэрэгтэй хөө тий. Гэхдээ Нусан Баая 3 гарвал саундтракийг анхаад дуулах уу? Тийш одоо нэг бороонд дуулна үстэй. Гонхон гэдэг. Анхаа битэрийн дуу байгаа шүү дээ. Хоёрын Ост 2 гэдэг дуу байгаа шүү дээ. Амар дуу гарцсан байгаа шүү дээ. Тэгээ тайминг нь тарахгүй байна. Зөндөө олон нэг шинэ жилийн ажлууд эхэлсэн болохоор дуучид дуугаа гаргаад нэг дунд нь бас шавар болчих магадгүй гэдээс. Тэр ч бас мостойгоо утгахгүй. Чиний дуу чинь мөвжи та нар хоёрыг цохоод унгачихад байна. Нэг өдөр цацагдсан шүү дээ. Тэр 3 дуу юу? Тийм. Тэгсэн чинь iPhone-оор хийсэн дуу манай налаа ичдэг. Аргууд тэр нулимсандаа байсан баха. Миний бодлоор. Тэр зүгээр нулимсандаа байсан уу? Юундаа байсан уу? Сонио. Цахсандаа байсан уу байсан. Тэгвэл тэр үед яг эмоцийн бүх залуучууд ингээд тэр зааландаа бүгд уцаа болцсон байсан. Бүгд чамааг үзсэн чинь нүрий чинь зүүмлээд байж байгаасан. Гэхдээ над руу ч бүр амар тийм их чаднууд ирсэн шнэ. Та нар мөвжи хоёрын дуу тэг би дурын YouTube дээрээс үзсэн үзэлтийг энэ хараа. Бороостай амар байна. Тэгсэн үзсэн чи яг нэг өдөр цэцэгдсэн юм билээ ойрхон. Тэр сайхан мундаг уран бүтээлч. Тэр өөрөө мэдээгүй. Тий. Өөрөө ерөөсөө тэр хүмүүстэй гэж ингэ шавар хаа гэж бодоогүй байсан юм биш. Нэг YouTube сайн ойлгохгүй юм чи. Мөвжи төрмөл гэж хэлдэг шүү. Тэрмэл. Өөрөө итгэлтэй чичирдээ. Чи ч одоо тэгвэл мөвжи та нар хоёрт энд таарал эвгүй байна тий одоо. Үгүй эвтэй шүү дээ бид нар шүү. Үгүй одоо амар итгэлтэй шүү дээ. Юу бол бро. Чи яг өдрөө дараад YouTube channel би тэр өдөр тий YouTube channel тэр өдөр нээж таарсан юм ааштай. Одоо шинэ жилээр арга юм хэмжээ хөтлж явахдаа одоо мөвжи та нар ороод ирэх болтнаа. Тий. Танилцээ. Үгүй тэр мэрэгэж дуулахгүй шүү дээ. Чиний өмнө би нэг дуугаад болчих. Миний ганцхан. Чи тэр юм уу?
Гоё лээ. Тэр хоёр ч гэхдээ нөгөө сая хоёул амар гоё уран бүтээл гаргацсан. Өө тэр хоёр их чи би яаж зураг аваад томаавал таан дээр ч мөр толгойд өстөж мөсөлөө дээ. Орлоо хөрмөр. Тэгсэн чинь миний зүгээр цасн дээр тайлцсан. зүгээр цасан дээр л хуйлцсан гэсэн чи байна. Гэтэ таантар мөвж хоёрт одоо юу ярих вэ бурхан. Юм яар миний зүгээр ярихаар болцсон. Хит нөгөө тэр чи одоо хит. Юу байна үгүй. Одоо янз бүрийн олон объект яаж байгаа зүгээр гоё цас оруулж чад нэг тэн дээр гоё шууд яваач. Үгүй сая харин өчтөр харин өчтөр саяхан үгүйч айгүй ойрхон хүн намайг яг тэр дуугаа ингээд юу байгаа байж ирсэн. Чарс яг адилхан клип хийж. Манай танхаа юруулж. Яг нөө малгайг тухтуулж өгсөн. Корея залуу шиг харагч гинөө гэд тээ. Яг нөгөө нэг ийм нөгөө юун дотор ч нөө. Сүхээ одоо надтай барьцаад яах вэ тийш. Ади ристот дотор клиптэй нөө. Сүхээс над чиг стилээ өөрчилж үзсэн юм. Миний хайрыг булаасан тэр нь хийд штэ. Зүг тэргээр л явж байгаа шүү. Хүний араас орж иж хэлтрээ. Хайлтраа. Ана танхаач бас бадрангуй штэ. Шоуны хамтран ажиллагчаар Shop Addict. Боёна дээр бол яг нэг ангийн нэг нутгийн Тийм штэ. сайхан найзууд. Боёнагийн талаар бол одоо хутлаа ярих юм бол би ч юм хутлаа ярьж ингэ шууд хэлчих шүү. Тий, тэгин. Юу асуух гээд байгаа. Анхны хайр гэж одоо тий манай боёнаг чи миний талаар их тийм дурламтгай залуу. Хүн болгонд л анхны яриад шүү. Яагаад намайг ингэж хэлээд байгаа? Дурламтгай залуу гэж. Олон охин дурсан гэж. Байсан гэж штэ байсан. Өнгөрсөн цаг дээр. Би тийм олон охин дурсан юм өнөдөн дэр чи. Дурламтгай гэж чинь олон охиндоо биш байхгүй. Зүгээр л ийм зүр юм шохорт штэ. Тий дотроо. Тий дотроо. Хөө энэ бүчиг анги ямар өргөн. Хөө энэ бүтэн доны ямар юм. Би тагтаа багтаа ер нь бүгд ярьсан шүү. Би бол тагтааг бол барахгүй. Тагтаа ч юм бол амар те бүр юу яриад байгаа. Тагтаа бол тэр 100-ны хит штэ. За ер нь зүгээр аюу зөөлхөн тийм. За бүчний анги охин яасан. Яасан би яасан яагаад ч. Үгүй танилцсан юм уу? Тэгэд гоё харилцсан. Ямар бүжиг анги охин. Зүгээр л ингэ Зүгээр жишээ хэлсэн байлгүй. Жишсэн байлгүй те. Улсын явах юм уу сургуулийн явах юм? Ямар огт. Ер нь зүгээр ямар хүн хөөх харагддаг вэ? Зүгээр. Чамшиг. Яг л чамшиг. Чифти нэг л. Хамаагүй яадаг хосоо үзчихийг. Олон нийт үзэж байгаа шүү дээ. Яадаг ихтэй. Үш таарч ямар амар үзэж. Би айгүй яахгүй гэж бодчихсон юм уу. Таарч ингэж өгж байгаа амаа алдуулт юм. Ямар аяалтай. Зүрээ сайхан ярь. Үгүй яг хөө тэгэл хүн болгонд л ер нь тэгэл Тийм шүү дээ гой хайр. дурлал шохорхлын тийм юу гэдэг шүү дээ. Би бол нэр айгүй тийм фейл шүү дээ. Яг миний яг үерхсэн гэвэл айгүй тийм юу. Баг цөөхөнч гэжтэй зайлуулаа нэг 10-10-аад 20-од л. Үгүй 20 биш. Яг зүгээр харж шохорхсон харин өстой тийм байж юм аа зүгээр. Гэхдээ дотроо дурлалт шүү дээ. Хайр хөөрхөн гэж маа боёно ч шүү. Дотроо. Тэгдэг байхгүй. Оо би нэг өөрөө Монгол охин мэдх юм биш үү чамаа. Садараад игдсэн садатай. Бага шүү одоо үзэж байгаа. Үзэж байгаа. Тэр чи зүгээр найз шүү дээ зөвхөн чи юу юм. Ой гараа зүгч шүү. Марна. Өөр Монгол охин заавал ярив. Шилээ мод. А чи надтай бас ярилцмаар байгаа юм уу те? Би ямар хин хийсэн юм. Тэр чинь тэгээд найз шүү дээ өөр. Найз. Тэгээд зүгээр найз л хэлнэ шүү дээ. Өөрөө тэрэндээ уулаагаад Ингэчл зүгээр найз гэдэг. Гөө нөө одоо нөө ихтэй болсон чи эмэгтэй хүн ярихаар ингээд өөрийнхөө тийрж эхэлдэг юм байна гэдэг сандраад. Ихтэй болсон юм. Ихтэй болсон шүү дээ би. Яа. Өнгөрсөн юм шүү дээ. Яа тийм үү? Гэхдээ яагаачгүй те. Тэгч шиг эндээс асууж болсон. Яагаачгүй. Үүсчнүсэн тийм байгаа шүү. Үгүй байхгүй. Байхгүй зөвхөн. Зүгээр л гараас нь хөтлсөн тий. Гараас нь зөвхөн зүгээр харилцны зургийг нарж харилцдаг шүү дээ. Тийм юм л байсан. Зүгээр мессежтэй байсан уу? Тий. Тэрнээс бас. За гоё болцоо ярь та. Анхны болцоогоо ярь л та. Ингэсэн тэгсэн. Ер нь ч
жоохон фейл байж магадгүй тий. Хүнд Кино үзэн хэлгүүд явах юм тий. Үзсэн. Зөндөл үзсэн шүү Үзсэн. Фейл гэснээс амар бүтлгүй амар хүнд ярихаар нэг өөдтэй. За хамгийн бүтлгүй нь энэ юм байна гэдэг хэлдэг. Хамгийн бүтлгүй нь болохоор анхаагаас болж нэг салж исэн. Амьдралдаа нэг охинтой үерхдэг байхгүй амар хөөрхөн охинтой үерхдэг. Тэгсэн чинь тэр маань G класс унж таарад. Тэгээд яг хаа тэр нь би нэг студ гişгийнхэн студээр амьдардаг ус Регийн гişгийнхэн студээр амьдардаг ус. Тэгсэн чинь яг хаа хүний найз охин болохоор л хүрээд ирэхгүй. Тэгэл G класс дотор нь ороод би тэр гадаа юм яриад байжсэн чинь яагаад ч юм анхаа тэр G классын цонхоор ирж ингэж харсан. Цонхоо манай найз явж ийн гэсэн чинь манай найз цонхоо болохгүй гэж харсан. Чи одоо G класс дотор суудсан. Дуу мууг нэмшил. Нөгөө охин. Тий. Манай энийг арай G-тэй охин дуу ирж шиг. Тэд нэг удаа сонссон шүү. Найз зарнд үгнээд тий. Тий, нөгөөт нь ирж ингэж өлөндөж харж чамаа айгу. Тэгээс алдсан шүү дээ. За энэ бүтэхгүй гар байсан байна л гэж бодсон юм шиг байна. Тэгээд тэр чинь хэдэн он өдөртэй 2015 аа. 15 он шүү. Оюутан болж орж хамгийн анх хизээ хотод авч ирчихсэн бэ? Би анх 2007 онд орж ирчихсэн. 7 онд орж ирчихсэн. 11 онд оюутан болчихсон. Тий 11 онд оюутан. Би чинь нэг зуныхаа амрал дээр ижен дээр нэг захад дээр тэр төрдөгсөн шүү. Тэгээд харж ирээд яагаад жүжигчин болоо гэж бодсон? Юу гэсэн үг вэ? Чи яагаад жүжигчин болсон? Яаж тэрийг авсан гэж аахгүй юу? Тэгээд мэрэгжлийн ингээ хүн чинь сонгодож зааж нэг жүжигчин рүү би ингээд орё гэж. Танаас өмнөх одоо ингэ жүжигсэн болсоор л ах уу? Манаас би л байгаа шүү дээ. Манай аймгийнх аахгүй манай 100 говьх. Би чинь давстайх аахгүй. Увсын давстайх 100 говьх. 100. Агуу нэг гоё олдог шүү дээ ингээл за. Агуу би тэгж би чинь саран дэгч таамаатай шүү дээ. Тэгээ саран дэгч Баталцах хоёрын зураг манай жаазн дотор байдаг гэсэн бохоггүй. Тэгээ тухайн үед тэр үед чинь нэг юу жижигийн хийдэг гэсэн нэг зүрхэн шинс үг нэг юу энэ төр гардаг гэсэн бохоггүй. Тэгээ гардаг гэсэн тэрийг үзээл тэгэл манай хамаат ийм мундаг юм байна мэн. Тэгэл яагаад ч юм мэдхгүй. Тэгэл ээжийн хувц өмсөж байгаа л тэрийг нэг юм тоглолт моголт хийж яана гээл тэгж явж унсаар байгаа. Тэгээ сүүлд нэг ахлах ангид орж ирэл тэгэл ерөнхийдөө тэгэл шийдчихсэн юм. За би жүжигчин болно гэл. Тэгэл нааша хотод дээр за манай хамаатнууд хотод байдаг энэ тэр драмын театрт ажилладаг гэдгийг сонссон бохоггүй. Тэгчээд ирээд энэ дэр юу ячаад би чинь тэгээд нөө зуныхаа амрал дээр ирээд зах тэр ажил хийчээ буцаад нөө зун буцаа явчихдаг. Намар нь буцаа явчихдаг. Тий. Тэгэл тэгж байж байгаа. Тэгэл яг сойс шалгуулт өгдөг жилээ. Хин хичээг саранд өгчийг хайж ирэл. Тэгэл драмад тухай ч орол майк тоглож байсан. Сайн байна би танаа хамаатны хөхтэй хамаа жүжигчин болох гэдэг. Тэгэл намайг гэртээ дагуулчихаа би хүлээж авал гэртээ дагуулад утсан чинь тамирах байжсэн хөхөө дөрөв зав. Манай хамаатны хөхт энэ сойст шалгалт гэж байгаа. Миний хүчээ энэ бэлдсэн юм хараатгаа гэл. Тэгэл анх тамирах дээр амар юм үзлээ. За энэ чи бэлдсэн юм аа гэсэн чинь би ямар ч ойлголттой байхгүй орж хаалган гол. За чи надад хаалган онголоод ороод ирээ гэдгсэн чи хаалган онголж. За одоо чи ингээд юугаар итүүдээр үзүүлтэй гэдэг чи айгүй юм амгүй үзүүлээд. За хэрүүлээд чи гэл намайг чи яг яагаад жүжигч болох гээд байгаа юм. Би ийм өрөдөлтэй юм. За мэд чи яг ямар хичээлдээ дургу юм? Математикийн хичээлдээ дургу гэсэн чи. Жүжигчний мэрэгжил математикийн хичээлээс хэцүү штэй юм даа. Одоо яг тэд өөрөө хийж байгаа л өөрөө тэгэл тамирах. За үзчихлээ тэгээ та хоёр өөрсдөө үзээрэй. Тэгэл гараа. Юу бэлдээгүй тий. Тэгээд амар гоё зөв зөв гараад ирсэн тий. Математик надад гоё юм зөндөө хэлжсэн манай. Тэгэл Тэгээ найздаа яг энэ юу би энийгээ бас тэр болгон ярьж байгаагүй. Одоо нөө битүүрч нэг ганц нэг анхаа битүүрч сайт майт дороод ингээд ганц нэг ярилцлага өгөн. Тэгээ хүн чинь одоо өөрийнхөө амьдралдаа болсон юм аа л ярина үстэй тийм биз дээ. Тэнгүүд зах дээр ажил хийж исэн юм. Тэгээл суйст тэнцчээд яаж явж исэн гэвэл одоо нөө хүмүүс ингээд судлаа хийж идэг юм шиг байна. За чи тэр дэ онд чи 2007 онд чи зах дээр тэр битүүрч исэн гинт чулуу угааг мэтгэ болчул гэж мэгээд. Би чинь нэг 10 дугаар ангид 67 Баянзүрх дөрвийн 68 дугаар сургуулийг төгссөн хүн бохгүй би.
Нэг 10 жилийн энд ирж би өгн 9 дугаар ангидаа би шалгалт өгсөн чинь увсад тэнцээгүй байхгүй. Тэгэнгүүтээ би хотод ирж өгвөл яг нэг тэр том багш нарын өмнөрөл тэнцэх юм байна гэж ирээд тэгээд 10 жилийн энд ирж төгсөөд тэгээд энд ирж байжсэн байхгүй. Шалгалтаа өгчсэн байхгүй би. Тийм удаатай. Тэгээд айгүй олон хүн намайг юуд ороход дэмжсээ. Сууст ороход чинь тий. Манай аав л дэмжихгүй. Аав л зүг. Хөдөөж авахд оруулна. Тэр ерөөс үүзэн. Хөдөөж юунд оруулах гэдэг. Мэдгүй одоо малын эмчээ ангид оруулна гээл. Арай амьдралтай. Тэг арай амьдралд ойрхон гээд. Тэр чинь тэгээд тухайн үед чинь би чинь баагийн лав гэсэн гоо эцэг их биеийг төрүүлдэг болохоос ухааныг төрүүлдэг гэдэг нэг ном уншсан. Тэрийгээс амар цээжтэй за аавыг нэг өдөр уулзаа гэдээс. Энийг л хэлэнтэй намаагаас жоохон халжгаараа энэ одоо жүжигч болно гэдэг хаа ингээл тэгдэг өөхгүй задах чинь аавч. Тэгээд аав тэг магтхгүй тэг аав нэг өдөр намаа нэг юм цамцын дөтчих гэхгүй гэсэн чинь зурагт үзэж ангааж байгаа цамцын түлээд тэгээд аав чинь ганц цайныхан цамцын түл авсан. Ганц цамцын дөч чадахгүй чи урлагийн хүн болно гэдэг байгаа чи чам шиг ийм хүн урлагийн болох ийм ёс зүгөө ийм бохор дээрээс нь те хариуцлахгүй. Тэстэ наадах чи Монголын ойр нэг авьяастай хүүхдүүд ордгийн тэгнэс индүүгөө хаалт тавьж байгаа. Эцэг их биеийг төрүүлдэг болохоос ухааныг төрүүлдэг шүү. Шүүгнэ чи гэж хаалгаас аваад гараа. Автагаа ингээд зөрчилж байгаа хамгийн анхны момент уу? Үгүй тэр үгийг цээжилчихэд гараа гүйж байгаа. Тэрнээс чи өмнө бол намайг чи аавч нь жүжигчин би чи энд нэг юм урлагийн сургуулийн 10 жилийн юмд явсан гот энэ одоо гэж тэгдэг байхгүй. Жүжигчин болно л гээд байгаа юм. Бодлоо бүтэхгүй чи энэ хөдөөж хахад оруулаа манай нэг найз байгаа. Малын эмч сайхан суманд очиод малын эмчээ гэдэг. Одоо ах яаж вэ? Одоо би тэдний удамд над чиг сайн юм байна. Бацал гэдэг айд удамд над чиг сайн байх шүү дээ. Одоо жамааг л гаргах шүү. Манай нэг Жери гэдэг. Манай цооги гэдэг амар шүү дээ. Юм энэ жанчин нэрийг л цээждэг шүү. Пентиц гэл. Тэгээд нөө уус хамсад нэг юм юунод очдөг, уран бүтээлчд очдөг юм шиг. Манай хойж одоо хүртэл уусад байдаг шүү дээ. Усад очингод энд нэг жүжигчд амарч явж байгаа юм тарчаад. Энэ хэн танаа нэг хэн ч ирсэн биз дээ. Танаа нэг цоогийн ирсэн байна ч гинэ тэ. Барахна усын 100 жилээр нэг хөтлөх гэсэн чинь. Өстө танаа X-тэй барах чи ирсэн биз дээ. Бараг чи уулзах гээд байгаа юм уу хайшин тэ. Бараг ирээ цай уугаад гар гээд хэлээж ухаана. Яг гэдэг амар огш. Өөрийнх нь хөөшийг нь санагдаад тэгээд аягаа сайхан санагддаг. Такта жижи хоёр нэг юу кино гаргаж явж байгаад увсад яасан чи манай аав чинь хотоорд машинтай явдаг гэсэн үг байхгүй. Тэгээд тэгсэн чи нөгөө хоёр таваарч нь орон нутгийн машин цугаад кино гаргахаар байсан. Тэгс чи манай аавын машин цугаа явсан. Тэг хамгийн амар нь увсад очиод нэг айлд очиж бууснаа би нэгээ тайсан гэж байна шүү дээ. Аав нэг очиод нөгөө чи очиод увсад очиод очих газар байхгүй гэхээр манай ах их байсан байхгүй. Уртаах их байсан. Тэддээд яваад очих гэсэн чи нэг хөргөж ирсэн жолооч нь бас тэнд очиж таараа. Та юм бэ гээ. Тий. Та манай машин жолооч тий. Гүүгээ тий гэсэн чи би чи манай хөгжөө суйсах шүү. Та яаж кино орж яваа хөлтөд юм уу? Тэнийг юм уу хэлдэггүй юм уу та нар? Тэгээд танилцчихсан аяас. Гой. Буйнага сайн сандын нөгөө ингээд хөшөг рүү хараал ингээд. Уйлдаг. Гэл яг ингэж болоод уйлдаг зав. Хөшөг рүү хараал. Хайр холын газраас би ээжигээ санаж явна. Гингүүд үгүйсээ бөмбөрчж байгаа юм шиг. Хайртай борол өзмөн та хүүгээ хүлээ зөнөх гэдэг үгүйсээ анги ард шуугалжсэн хүмүүс чимээг болоо за араас ирж ин. Хаврын өрөн орхлоор хүн хараад очно гэж жоох нэмэн гэдэг. Ягаад ч юм ингээд нэм цамцны цагтууд харагдал анги огтод ирчихээ. Жоох ойлгоход. Яс минут гэрээ сансан юм уу? Тэгээд гараад мартан бодлоос. Бид чи манай анги хөвгүүч урлаг ингэдэг баг. Октод очиг болцсон. Яг анги болно. Өсгөрөө тэр хоолоод уулчих. Тэр хоолойг тэр дуугаад уулчих. Үнэхээр өргөдөлтэй ингээл нэг харахад нөлөөс гарцсан. Угаасаа нэг хөдөөнөөс ирсэн оюутны байранд амьдэрдэг юм идэж байгаа юм чинь тэгэл хөрх амар өрөвддөг. Одоо тэгээд нусан багийнхын маркетер энийг хийлддэг.
Буруу харцсан. Яг тэр камерад үзсэн. Хоолны Ганцраас би хийж санаж. Одоо маркетинг хийхээргүй те нэ. Одоо цөмөрчлөө. Одоо цөмөрцөө нэр. би яруу дууны уур бүтээлчсэн лээ ч та. Үгүй харин тэр айгүй юу. Тэгээ бид тийч сайн нэг инфлюенсерүүд байгаа шүү дээ. Тэд нэрээр бас маркетинг хийлгий гэсэн чи тэгээд за одоохондоо юм байж яа. Ер нь нэг хүмүүс айгүй юу яач бид тэр айгүй зөв юм бол сонгоод ч үзэгчтэй хүүхдүүдээр бариад авчиж. Хүүхдүүд чинь маркетинг хийсэн хийгээгүй нэг үзүү хүүхдтэй ах юм бол очиод тусан байгаа яг нөгөөдөл чинь аав ээжийнхээ байгахгүй агаар түрээс л ачиж. Яг аав ээж жоохон юутай хүндрэлтэй ч гэсэн. Гэтэ яг үзээд гэтэ нөгөөдөл ингээд найзуудаагаа дагуулж ирээд үзсэн гэрт нэг аав ээжийн найзууд ирэхээр тусан байгаа яг аль ингээд үзээл тэгэнгүүтээ өөртөө амар заа ингээд бичлээ. Одоо ингээд манай аав ирсэн. Би өчигдөр 2 үзсэн. Одоо би 3 дахь үзэж байна. Гэлсэн. Тавыг гахаад үлдэх үзлээ. Аа байж. Та нэлээ бичлэгээ стори хийлгээрээ за. Танд бол ок. Амар хөөр. Хүмүүсээс бас одоо нэг зүгээр нэг гэр бүл нь шүү дээ. Одоо ингээл рил дунд ингээд явж байгаа байхгүй. Боломжгүй зүйл гэж яахгүй шүү дээ. Хөөхөн тэгсэн чинь чамд л ок гэд орморондоо орцсон. Одоо тий танихгүй хүмүүс те. Тийм юмыг бас тэгвэл одоо яаж хийж чинь те. Хөөхөн сэтгэлээрээ ч тий тренд алгаж. Ээжүүд амар асууж байгаа. Уушлаараа боёна юм асуух гэсэн юм аа гэж ороод ирдэг. Ирэхгүй спорт чатар дээр орж ирэн шалгана. Яасан болоо гэнэ. Энэ боломжгүй зүйл байхгүй гэдэг нь юу гэдэг юм болоо. Чамаас суугаад өг гэдэг юм манай хүүхдүүд. Энэ манай киноны нэг юм текст байгаа юмс. Энийгээ үзэхэд энийг асуулгаад байгаа юм биш үү? Та өөрөө киногоо үзээд үзэхэд энэ дэр байгаа гэдэг. За. Киногоо гэж байхгүй шүү. Боломжгүй зүйл. Тэр нэг ээжтэй хэлдэм шиг боломжгүй зүйл гэж байхгүй шүү дээ ээж. Тэгээд юу гэж яа наа чи юу гэсэн үг юм гэдэг. Нөгөө нэг Баянаас асуучих гэдэг шиг. Насан байгаа яг киноны зохиол ингээд надад ирж байгаа байхгүй. Тэгээд би ингээд үгүй эн чинь ингээ юу баруун Монгол аялгаараа ингээ тоглох юм чи буйна тэгнэ. Тэгвэл би бол амар айж байгаа байхгүй. За буйна минь одоо ингээд өстө нэрээ те утга усаад оромжилсан ингээд байлаас далуулнаа болохгүй хаа гэж буйна үгүй. Баруун Монгол аялга бол бидний маш том өв соёл. Энэ нэг одоо тий Солонгост бусаа аялга гэж байдаг. Тийм аялга Америкт ийм аялга гэж байдаг. Тэрнтэй адилхан энэ бол бидний ингээд өв соёлоос ингээд салгаж болохгүй ийм чухал аялга. Одоо бол орчин үед хүмүүс баруун Монгол аялгаасаа ярихаас ичдэг болж байна. Зарим хүмүүс тий ажил дээр очиж хичээж ярьж мараал ингээд хамт олонныхаа дур тэрнээсээ болж ингээд ингэж болохгүй. Энэ бол бидний маш том соёл юм шүү дээ. Өв соёл юм шүү дээ. Энийгээ бид нар өдөр тутмын амьдралдаа ингэж хэрэглэх хэрэгтэй гэдэг үднээс найз нь энэ зүйлийг ингэж оруулж байгаа юм. Воо ямар гоё юм бэ гэж анх тоглож байсан. Тэгээд угаасаа нөгөө аялга гэдэг зүйл чи өөрөө яг зөв буруу гэсэн юм байхгүй тий? Тийм шүү дээ. Хүний хоолойны өнгнөөс шалтгаалж өөр сонсогдно. Тусдаа хэл биш болохоор тий аялга. Аялга болохоор ч юм тэгэл одоо янз л одоо хурдан ярих, удаан ярихаас шалтгаалаад одоо юу тиймэрхүү юм байгаа. Бусдаар бол яг тийм. Тэгээд насан байгаа нэгийг хийснийхээ дараа яг ийм зүйлтэй бас нүр тулаагүй ш тулсан тий. Нутгийн аялгыг оромжллоо. Инглээ. Яг тэр үед миний найз яг юу бодож ирсэн бэ? Гэхдээ юу бодох вэ? Тэгэнгүүтээ манай нутгийн аялгаар ингэж ярьдгүй гэж миний нутгийн аялгыг надад манай нутгийн. Тэг би танаа нутаг биш юм уу? Тэгэдгүй эхлээд нэг яг хөө гэхдээ ер нь 10 хүний нэг 2 нь тэгж хэлж байгаа. Тэгэд ороод үзэнгүүд тэр хүмүүс өөрсдөө ерөөсөө хизээч тийм баг ичдэг байрны хүмүүс байгаа байхгүй нутгийнхаа аялганаас те өөрөө яг нутгийнхаа төлөө яг юу хийцэн гэдэг шиг яг угаасаа тэгэл чадж байгаа дуурж байгаа аль болгол дуурж л чадж л байвал болоо шүү дээ юм чинь тэрнээс одоо юу гэдгийг бид нэр одоо юу гэдэг бүр ингээд одоо юм нарийн тэр одоо баруун Монгол аялгыг ингээд судлыг гэх юм бол бүр нарийн болох юм бол бид нар чадахгүй ягаад залуу хүмүүс тийм учраас за тэгвэл одоо нэг юм орчин үед одоо нэг яг ингээд гоё байгаа юугаар одоо нэг 17 анх яаж гарч иж илээ те нэг юм арай өөр өнцөг байсан гэдэг шиг за тэгвэл энийг хэдүүлээ ингээд аягүй гоё нэг гоё 10 жилийн уулзалтыг те баруун аймагт болсноор л ингээд өгөөч тэгэл энэ дотор чинь мэдээж халах үндэстэн байгаа бурайд үндэстэн янзын үндэстнүүд байгаа шүү дээ яаж ярил ярина те хамгийн гол нь тэн дээр нэг ёс бус хэллэг оруулж болохгүй болно те за бүр ингээд мэдээж нутгийн аялгыг бүр ингээд шоглож тоглож болохгүй яг л гоё ярьдгаараа ярина тэгэл явчих гэл.
ярьсан. Тэр нь харин өстой нэрээ айгүй гоё болсон. Тэгээд жүжигчдийн кастинг ч гэсэн айгүй гоё бүрдсэн. Манай Жери байна. Манай Мөнхөө анхаа энэ гэдэг энэ хэд манай өөрсдөө бүр ингээд айгүй гоё нэг залуу уран бүтээлч учраас тэр нэг цохол дээрээ тэр нутгийнхаа аялах дээр хэдий имижсэн ч гэсэн амар гоё ингэж ажилласан. Айгүй сайн ажилласан. Тэрнээс ш одоо юу гэдэг яг үнийг хэлэхэд Баруун аймгийн хожиж Баруун Монгол аялгаараа ярьж чаддгүй хүмүүс айгүй их байгаа шүү дээ. Тэгсэн мөртлөө манай нутгийн аялгаар ингэж ярьдаг гэдэг юм. Манайх гэж байхгүй шүү дээ. Минийх гэж өмчилж байгаа шүү дээ. Чи манайх энэ чи тэрэл хамаг Монгол юм чинь тийм биз. Чи тэгэл чиний ч аялах шүү дээ. Хүсвэл чи энэ аялгаар ярьж болно шүү дээ тийм биз. Цогтооч гэсэн бас яг энэ асуудал дээр бас нэлийн нүр толж байдаг тийм. Одоо тий казакууд юу баяуул тий казак аялгаар ярьж байсан. Бас тэр аялгыг ингээд түгээх гэж хүмүүс сонирхуулах гэж ийм өнцөг ийм бид нар чи ясан үндэстэн байдарт байгаа шүү гэдэг өнцгөөс л уран бүтээлчдэр нь бол илүү ханддаг тэгэн гот. Зүг бүр бол окей байж болно тий хүнд бол. Тэгвэл одоо тэгэл ямар тач Баруун Монгол аялгаар ярьж болдгийм байна гэдэг юм гаргаад ирсэн тэгвэл араас дараа дүүнэр залуучууд найз нар ах гişнэр гоё ингээл зөвтгөл аваа явчих болно шүү дээ тиймс. Юм болгоо оновчтой байна гэж байхгүй шүү дээ. Тэгэд юу яасан? Хамгийн гоё нь одоо тэгэнгүүт ингээд Баруун Монгол аялгаар нэг улсынхан ховдынхан битээ хэл нэг одоо ингээд манай ингээд хотынхан ч хүртэл ингээд амар гоё ярьдаг болчихсон. За ямар байна гээл. За нэг ярьчихийч гээл те. Тэгээ чамд бол ок гээл. Тэгэнгүүт одоо сая ингээд манай нусан багаяа хоёрыг 6 цаг үтсэн гэж байгаа байхгүй хоёр хүн. Тэр нь өвөр Монгол хүмүүс. Монгол компанид ажилладаг. Тэгэнгүүтээ өвөр Монгол хүмүүс. Тэгэнгүүтээ тэд нэгээд ажлынхнаараа үтсэн юм байл. Тэгээ нөгөөдөл нь татчих болсон жалаа байж чи энэ бүр тэгсээр юу гэж хах юм бэ гэдэг. Тэг чи одоо нөгөө өвөр Монгол хоёр нь болохоор нөгөө нэг текстийн юу яцсан сурцсан. Боломжтой зүйл гэж байхгүй. Чамд бол ок гэдэг нөө текстээ сурцсан. Ажил дээр алж зүгээрээ гарыг хийчих минь гэдэг. Нөгөө хоёр өвөр Монголчууд би уг нь өөрөө киногоо үзээд инээмээр байдаг. Давхар нөгөө нэг өөрөө Баруун Монгол аялгааныг ойлгохгүй тэгсэн мөртлөө яаж л нөгөө хоёр өвөр Монголоо асуугаад голт нь би 6 цагаас халуулсан гэх. Тэгснээс амар гоё та хэдийн гарсан кино болгоныг ингэж гоё үзмээр байна. Өөр хаанаас яаж үзэх вэ? Гэдгээс одоо IPTV нэг юунд нь байдаг газар заагаад өгсөн. Одоо тэр IPTV-с дэдгийн тоглосон бүх киног үзснэ гэсэн. Айгаа гоё. Тийм гоё. Надад бол бүр тэгж бодогдсон шүү дээ. Одоо жишээ нь улсын 100 жил ингээд амар гайхалтай болсон гэж байгаа байхгүй. Тийм шүү дээ. Тэгэхэд яг бас ингээд увс одоо баг нутаг усан бас дэмжсэн уран бүтээл болов гэж би бодсон шүү дээ. Тийм уул усанд төвшсөн. Уг нь бол энийг шүү дээ. Наад чи өөрөөр ярьчих. 100 жилийн ой зориулсан гэж юу? 100 жилийн ой зориулсан ийм бүтээл юм болов гэж бодсон байхгүй. Гэтэ яг хоо зүгээр тийм биш одоо та хэдийн л одоо бор зүрхээр. Тий. Гэтэ энийг харин ч биш тий ингэж өгөөсөхөөс нутгийн юу юм ингэхээс илүү харин энийгээ гоё ингэж гоё дэмжиж дэлгэрүүлэхэд нь тус болоод гоё ихгүй тий. Тэгэхгүй бол одоо тэр аялал маялал гоч ямар тэрийг одоо тэр одоо хин иний өмч юм уу тий. Харин зүгээр харин тэр тусмаа улсын тухай ийм гоё кино зөвхөн тэр аяллагын тухай чимгэлсэн ийм гоё уран бүтээл төрж байгаа. Дуугүй л баярлах хэрэгтэй. Тэгээ би одоо тэгж бодчих. Би одоо энэ мэн дээр надад ийм хэл ам ярил зүгээр зайч. Надад авах ч би тоох ч уус нөө нөлөөлөхгүй ч одоо яа тэр хүний тэгж ярьж байгаа. Тэр хүн өөрийгөө айгүй тийм жижигхэн хүн байна гэж өөрөө ч одоо ямар сайндаа л тийм хүнд нэг ингэж талархаж сураагүй хүн байгаа даа тийм. Тийм үний ч урдаас одоо битийн хуц гэхгүй тэгээ заа энэ угсаа. Чи удааны нутгийн аялал буруу яах шүү. Бичгээд зүйдэж яатав. Тэгээ зүгээр ярьдаг одоо хотын уурдун тий хотын залуучууд хүртэл нэг нэрээр наригээд боломжгүй зүйл гэж яахгүй шүү дээ. Ингээд наригж байгаа чинь өөрөө тэр бага уур амьсгал ямар гоо хөвгөлтэй болгож байна тий. Гэрт байгаа ихэр нөхөр хоёр орон дээрээс хөвтэй тим юм хийж нэг амар хөөрхөн боо. Нэг нэндээ инээл хэлж. Харин нэг ганц цэвэс ихсрээд өгч хийчих гээл. Сая би нөгөө чамд бол ок гээл тэг хөөрхөн. 50 эмхтэй цугларсан нэг тийм Red Avid ч Avid Red ч нэг тийм Avid очдог байхгүй юу? Загвар өмсгч модель бэлгөө хөтлж байгаа байхгүй юу? Ганцаархнаа эрэхтэй тийм. Тэгээд намайг харсан ингээд боломжгүй зүйл гэж байхгүй шүү дээ. Чамд бол ок гэх нэг хөдөлгөөнд дандаа тэр өгнөдөө хэлээ. Сүүлдээ нөгөө би яагаад энэ үгийг хэлээд байгаа гэхээр тэнд ингээ Жери аваад орой энэ үгийг хэлээд байгаа шүү. Киногийн өөдцөн дээ. Чи тэргийг авчих байсан. Болцсон. Би аваад энийгээ тааш 50 эмэгтэй өөдөөс нь харангууд ингээ азтан мацсан тодруулаад нэг эмэгтэй гарч ийл баярлаа тэврийн мэр
Чамд бол ок гэж. Би тэр мөрийг харахад одоо гоё л яасан ингээд гоё залуу уран бүтээлчдээс залуу хүмүүс нэг нэг Гоё лээ тий. Гоё хөрсөн тэр бол яг яалц. Одоо нэг юу яд нь шүү дээ ингээд шинэ жил болгоноор одоо ингээд яг тэр жилдээ болсон тренд болсон уран бүтээлүүд төр хүмүүс ингээд байгууллагад мэндчлээ гэдэг шүү дээ. Энэ жил бүр манай аюугаар битүү л. Оо явж. Урлагийн үсэг манайхаар битүү. Одоо над руу нэг юунаас хийдээс ярьж. Одоо бүр сүулдэ бүр юуцсан заа. Биш одоо ингээд танай киногаар чи ингээд бид нар клип хийж байгаа маа зориулаад ингээд төсөв батлаад клип хийж байгаа. Тэгээд ингээд яг манай шинэ жил дээр ингээд танай клип явангоо та 2 дугаар бадгасаа гарч ирээд ингээд дуулаад өгч болох уу? Тэгвэл манай баг яг төрүүллээ. Та хийдвэ ч гэж байгаа шиг ёо. Боломжтой зээлж байгаа. Боломжтой зээл. Тэгээд та завтаа бол ингээд байгууллагад л ок. Та завтаа бол очиж танаас ингээд юм юу авах гэсэн юм аа. Тэг ингээд юм одоо судалгаа хийх гэсэн юм аа тий. Яг зөв ярьж гин үү, буруу ярьж гин үү гэдэг авах гэсэн юм аа. Тэг нэг киноныхаа хувцснаас өгж болох уу ч гэнэ. Айгүй их газраас тэгж ярьж байгаа. Миний хувь залуу болсон юм шиг. Аялгын аудитинг компани шиг аа. Энэ надад умсаа хэр ярьж байна. Ок гэх ингээд Өргөч. Та тэр Анаа юу А2 над У2-оо нийлвэл одоо хэлтэй юу гэдэг их хям гэхэд ихэн дурдаг их үсгээ хэлтэй нусан байгаа аялал сургалтын төв. Яа чи ингэсэн анхаа мөх хоёрыг загинж байгаа байхгүй юу? Хин таярыг сургалтаа тасал гэсэн юм шиг. За хүүхдүүдээ энэ бол боржгоноор бүсгүй. За баруун Монгол Ока. Бүсгүй. За тэгтээ бүсгүй. Арай буруу зөв анц гэдэг. Би сургалтын. Окага хэлтэй. Начи окагийг сонсогдоод байна. Баяа баруун Монгол аялах сайхан шүү хайр. Сайхан. Тийм би сая цогтойг болохоор ингээ сайхан нутгийнх нь уул усан түшээд те тэгсэн тэгэж бас тусалсан юм болов уу? Гүү. Тэр чи ямар нэгэн тийм нэг юм. Биш. Нутгийн уул ус гэх нь те төссөн. Үнээр төссөн. Нутаг усаа ингээ эн чин энэ сайхан өв соёлоо ингээ түмэн түгээж яхтнаас уул ус нь төссөн байна гэж хэлж ин гэж байна. Түг яг бид хэд чинь нэг зураг авалт авч яхад ингээ юу яадаг вэ? Амар бороо ордог вэ? Гэт араас игээд уг нь бол тэр манай киноны уг нь бас айгүй гоё хийсэн баг. Яг ингээд хан хөх ярд амар гоё ингээд цэнхэрдэж харагдал гэж араас амар том хар үйл гараад ирдэ. За баларсаа манайха энэ зураг хэрвээ энэ зураг авагдахгүй бол дахиад нэг өдрөөр хоошлох гэдэг нэ гэд бид хэд яг нөө төлөвлөгөөний дагуу явжсэн бол тэл заас яа тэр уулс мэст за төрч хайрлаарай өстой нэр хүнстэй айгүй холоос олон хүмүүс дагуулад ирсэн нэ тэргээл амханда дотроо сүсгэлээл тэлс чи хамгийн гоё ингээд бид энэ зураг аваад яг айгүй хүн ирсэн юм баггүй тэрнээс авчиж чи тэр бороо ингээл тойрол ороод итэ айгүй сонио бид нар дээр ороогүй нэг үүл чи ингээл тойрол орсон тэр амар гоё нэг чимгийг нэг хатан дээрээ сундаг гэсэн үг дээ шүү тэгсэн мөртлөө за ийшээ патан тавилаа шүү уул ус минь хангаад дэлхий минь аав яж өгс дээдс минь гээл тэнгүүд яг тэр уулын тэнд дэвжсэн үүлийн талх гэж айгүйс тэг зап фүү хамаацтай үнэхээр нэр авшигта сайхан утгаш гоё тий гоё гигэлэг кино учраас бас хангаар тий нутаг усан төссөн баха тэнгэр нь бас жоохон ивэсэн гэсэн чи хамгийн амар манай хөрх анхаа очсон сүү өргөцсөн шүү дээ тэгэхээр бол тэр чинь бас уус гэж нэрийдлээ төв амигч авчиж болно шүү дээ бид нар ярьж ирсэн тий нутгаа ингээд зорж яасан бол бас хүүгээ гэсэн юм гэдэг чинь бас тий учиртай л үг шүү дээ тэр аягүй сайн зоригтой хөдөлцгөөсөн тий за хэдүүлээ нусан байгаа яг кино баруун Монгол хэлээр за тэгвэл хэдүүлээ за ингээл зардал марлал урсаал зардлаа отгарч амар гарах гэдэг нь хэдүүлээ тэгээд Чайпи ТV тавигдах кино тий тэгэнгүүт ингээд яхаа за ядаж Эрдэнэ тийм уу дархан орч ясал Төв аймгийн тэгвэл тэнд очиод хийчихье гэл тэгэнгүүт хэдүүл ярьж за яач баруун Монгол аялал тэгвэл эсвэл ямар ч аялахгүй зүгээр ингээд гүй өгшөө наад чи ийм байгаа бидний хэлэх гээд байгаа санаа чи энэ амар гоё үүрмэс шинэлэг баймаар байна тэгэхээр хэдүүлээ яг нутагт нь очиж яваа. За тэр төсөв мөнгө нь яг бурхан яг үнэ хэлэхэд үгүй хараа манай нутагт гадны хүмүүс очиж юм хийхэд амар авшигтай шүү. Тэгвэл бидний бодсноос ч илүү сайн явж магадгүй шүү. Зүгээр яадаг юм бэ залуу хүмүүс юм чинь сая доолж гоё явчлаа тийм нусан байгаа гоё хоёлоо гоё зоригтой л байл та. Уран бүтээлчтэй юу гэдгийг чи хөтөл хийж байгаа юм чинь тэгээд тий. Үнэхээр зохиол мөхөндөө тэгээд явъя гэвэл явна үстэй. Тэгэл анхнаас итгэж ирмээр за увс руу явна гэдэг гэж үгүйс аваац нь
гэж гайхаж шүү. Нутаг за явъя гэл. Тэгэл бүгдээр бөөнөр гараад хамгийн амар тагийн хоёр дүү мөнгөтэй тэр өдрөө дуудаа дуус явцгаая. Тэ? Амар үү. Тэгэл бүх юмнууд айгүй нэг жоохон хүлээгддэж шүү дээ ингээл нэг пост продакшн ажиллаад ингэн мөнгө төгрөмөр хүлээгдэж шүү дээ. Яагаад ч нөгөөдөр уусруу хөтлөн за ингээрээ за бүр наан бүр Жеремирэгээ дуудаа зохиол өгсөн. За минь өгш зохиол дээрээ сайн ажиллаж байгаа хажуугараас нь эмоци ажилтаа байсан. Тэгэл яг гоё юмны тайминг дараал. Тэгэл очоод Миний тохироо бүрднэ гэж байна шүү дээ. Яалцчихгүй болох юм одоо цаанаас болдгоо болж байгаа тийм. Шоуны хамтран ажиллагч Мина. Манай буйнаа ч нөгөө юу штэ. Хобби фитнес үү? тий өвн фитнест айгүй гоё дурлж эхэлжсэн. Амар дурлсан тий. Би ч гэсэн амар гоё өөрчлөгдсөн. Хэр хугацаанд бие өөрчилсөн бэ? Нас нь юу л 12 сарын 11 сарын 30-наас яваад 1 сарын 30 гэхэд би чинь юунаас 22 хил хайцсан байсан шүү дээ. Би 87 хилтэй болоод тэгээ заа болохгүй юм байна гэдэг. Тэгээд тураад 68 сараас 1 сар хүртэл 20 хил асч байгаа юм. Тэгээ маш эрүүлэр. Тийм. Маш Анир багш. Анир багш дээрээ тий. Чи гэхдээ яг хаалц үзүүл анираас гоё битээ гэсэн тий өөрийгөө. Тэргээ хийлхий. Одоо нөө хэрүүл чинь үзээ сууж байгаа шүү дээ. Одоо энэ нэвтрүүлэг ордог өдөр окей боён тогтгоо окей. Окей гэдэг чинь. Хөлөнд гайгүй юу гэж. Чи зүгээр л гоё ингэж явуулсараа явуулж шүү дээ. Би чинь 68 67 хил болтлоо. Тураад тэгээд багш дээр ялсчаа за буйнаа чи гоё юу яаж одоо гоё уран бүтээлч хүн чи гоё сонирхчдын тэмцээнд ороод үзсэн чи. Гэтэ чи яг энийгээр одоо ингээд турцсан одоо гоё бие чангалаад одоо гоё галбирч болоод тэгээд орчих. Тэгээд чиний тэр төрүүлж мөрүүлэх чи хамаагүй дараа ядаж найз нөхдөд ч юм уу те нөгөө хэдэ хэлээ яж. Би та нарыг бодвол бас те сонирхчдын тайзан дээр гараад үзсэн юм шүү гэдэг гоё сууч. Ер нь эрхэн ер нь гоё ингээд өөрийгөө ингээд те өөрийгөө нэг ингээд махлаад ингээд гараад үзчихээд бас гоё шүү. Мэдхгүй те цаашаа чи яа нэг өөрөө мэдгээд гэсэн. Тэгээд битэр чи за окей тэгвэл гоё сэтгэл санаа тархитлагаа амраагаад яваад ирээ гэдэг явчихчих жоох онцгой үйл явдал болоод. Тэгэхдээ яг тэгээд тэндээс чи ирээд би чинь 64 бүр тураад бүр миний гизний болчих. Одоо ингээд буцаад ингэж яадаг болсон. Яг ингээд дээдлийн яг энэ дөрөв бүр яг тактик гараад ирсэн. Амар гоё юмсан. Тэгээд эрүүл мэндийн шалтгаанаас болоод төр хоошлоод одоо ингээд дахиад яг нэг юм юмны цикл давтагдах гэдэг. Одоо би ингээд нодлон 11 сарын 30-наас эхэлж ирсэн байхгүй. Тэгвэл миний одоо ингээд бэлтгэл хөл маань ч одоо ингээд гайг болоод дахиад 11 сарын 30-наас дахиад эхлэх гэдэг шиг. За хамгийн overrated 5 болцоо. Зүгээр хэл. Зүгээр хэл. Өөрөө зүгээр одоо бүтлгүй айсууд бүтэлтэй гэж зүгээр хэлчих. Хамгийн overrated гэхээр одоо чамтай болцсон хамгийн underrated гэх. Shit 5 болцоо юу? Shit та. Шинэ Shit 5 болцоо гэдэг. Чиний хамгийн shit 1 болцоо. Натрон гэдэг ш. Юу overrated юу гэж байгаа юм. За, ер нь надад Shit болцоо айлын хаалганд дурсан. Тийм. Тий, айлын. орцсон. Юу орцсон юм уу? Уг нь бас л нэг дотроо байхгүй юу? Нөгөө охин юм шиг юм. Үгүй. Нөгөө охин намайг өөртөө сайн гэдгийг мэдэхгүй. Би зүгээр нэг найзуудтайгаа ярьж байгаад миний нөхөн таалагдаад болдгоо. Би шинэ жил болж байгаа гоё бэлэгсэлдэг үү ингэж тийж гэр орны мэд жоо тэгэл наач амар гоё зүгээр тусамжуултай ч штэ. Зүгээр гэлтэхгүй. Нэг өдөр сойсоос гараад араас нь дагаал явсараа бол орцын болоод мэдлээ. Тэг би яг нэг кодтой байхгүй. Тэг кодоор юу яаж код яг нөгөө охин хаалгаа гадарч түгчээтэй очихгүй. Тэгэнгүүт яг хаалганы онгоос чи хатаа дотроос нь жижүүрэн онгоос дараа яг таарж авсан чи хаалганы онгоос дарахтаа нэг хаалга хаагчдаг. Яг хаана агч өгөө гэдэг чи яг нэг 4 давхар байсан бохгүй. 4 давхар тэгээд ингээд орсон чи яг хөлнийхэн мөрөөр очиарсан чи зүгээр шинэ мөрөө харан за энэ айл юм байна. Тэгэл бэлгээ аваад 12 сарын 11 сарын 29-ний өдөр бохгүй. Чиний бүх юм яг 11 сар. Харин тий 29-ний өдөр би уушлаараа хараа болоод өнгөрсөн. Юу сүртэй. Тэгээд гэсэн жаагийн би ингээд амар гоё сарнаа марнаа тэгээд юм ёолкон дээр тавьдаг гацуурны гэрлээд ч тийм гэрлээ зүрх мөрх асаагаад дотроо ингээд тавьчаал. Хаалгын тогшчоол зогтчаал дээрээс авсан. Байдаг. Тэгэл амарсан юм.
дахиад зогчвол зогтаалсан чи энийг даваас юм чи яах гээд байгаа юм бэ гэж гараад ирлээ нэ. Тэгээд чи яах гээд байгаа юм бэ өөш мэдрэл муутай юм өөш юм чи. Би нөхөр сүүдэртэй мүүдэртэйгээд орлоо. Гүйг чи энд нэг тийм хүн амьдрдаг үү. Юу солиороод байгаа юм тийм байхгүй гэд цаанаас нөхөр нь гарч ирээд. Энэ юу болж байгаа юм гээд. Гүйг ахаа би ингэж ирчихэ та хоёр одоо баригддаг үү гэд. Бүрүү тий та хоёр одоо баригддаг үү гэд. Намайг чи аална гэж өгөөд би яаж чи нөө нэг шатан дээр би нөө нэг хаалга тогчод доотлын шатан дээрээс очиж харахгүй тэнэг зэрэлээ дээдлийн давхар шатан дээрээс очиж хараад тэгэнгүүтээ сандарсандаа дээшээ зүхтаа дээр гараад хамгийн дээд давхар точоо баригдсан шүү дээ. Ахаар зодгүй ахнаад би энэ хүнийг тарихгүй би нэг юм охин цай юм аа тэр охин нэгэд энэ өрөөлөө орчих шиг болсон байхгүй ийм охин байгаа. Ахаа би тань зургийг харуулъя энэ хараа гэдэг. Дээдсэн чи оо тэр ах чи итгэдэггүй заа чи нааш ороод ир манад ороод ир одоо гурлаа яг нүүрлцнэ за оруулж ирээ заа юм. Тэгээ би ингэж гутлынхан дээр тавирны хажууд ингэ сууц. Ваа гата буруу ойлгоод байна. Тэгээ би дахиж тийм хайлаа хаалга тогсч болохгүй юм байна. Бүх зүйл кинон дээр гардаг шиг гоё биш юм байна гэж би ойлгосон. Тэр бол миний хамгийн шийд. Буйнад ийм байсан уу юу лээ одоо улаанцаа одоо юу гэдэг юм. Улаанцаа одоо нөгөө охин маань одоо ингэ хаягдах одоо тий анигдах ч эсвэл синдүүлэх ч юм уу. Тийм нэг хамгийн амар синдүүлжсэн одоо тийм юу хэлээч. Одоо улаанцаа нэг хаягддаг штэ бас нэг. Үгүй байхгүй. Голдоо ортол гомж ирсэн хин нэг ямар охинд гомдож байгаагүй одоо юу гэдэг амар сэтгэл өгөөд ингээд яаж ах чинь бүр нэг өөр залуу хаа гомдог чи гомдог байхгүй тэгээд тэр дууны уран бүтээлийн дээр нөлмөөс бол яалчгүй тэгэл цас гэж юу Цасруу чихээд өнгөрвөө чи. Цас. Өдрөө цас арцсан юм аа. Ийм гиснээс тэр яг заа. Тэгээд байжлаа. Тэгэл амьдрал дээр гарч ирэл. Тэгэл би чи эдний нэг хүргэн болчихсон гаалцсан штэ. Тийм штэ бүр эдний хамаатнууд нь бүр намайг тэрж авч үнсэн. Тэр ургийн баяр манай ургийн баяр. Чи битээ сандар би ярих чи. Чи битээ сандар хосоож байсан штэ тэр өдөр. Хосоог нь миний харж зогсоод байгаа байхгүй. Жэри битэр хөтлөөд ургийн баяр нь одоо байжсэн. Та миний хөлтөд яасан гоё хөтлөгийг бол. Надад бүр ингэж нэг мөнгө аяга юу илээ. Нэг бариуста буцаагаад авцсан штэ. Өстой манай хүргэн өстой урлаг соёлын сайхан явж байгаа ингээд намайг татаж үнсээд за энийг андуурчлаа шүү гэдэг. За ингээд манай Жэригийн хүргэн одоо манай Жэригийн нөхөргөө манай хүргэн бас их гоё уран бүтээлч залуу нэг ах гэсэн үг. Би шээ энэ ард чи хос ард гатар өрцөн зогсож байгаа шүү. Урлагийн өнгө хэлцээ. Урлагийн буйнаг хэлцээ. Буйнаг хэлцээ. Байн гэлцээ. Аяа байгаад байгаа. Тэр өдөр чинь болохоор юу вэ? Тэр нэг юуны өдөр чинь их яг тогтоох нэг адаа хоёр чинь юу гадсан байхгүй те. Ич адаа хоёр чинь тэрээс миний хүү гэдсэн өгсөн чинь. Хүрнээгээд ойлгоцсон шүү. Миний хүү. Чи тэр манай хажууд миний хүү дэр их бодоагүй үст. Бодоагүй гайгүй гэдэг шүү дээ. За ямар айлын охин аваас сууж байна. Сайхан айлын охин аваад сууланаас нь. Өстой азтай. Хаан танилцсан тийм. Яаж танилцсан? Яаж найрав? Яаж одоо гүй болгоо. Өөдөө минийх болцсон. болцсон байна л та. Болцсон. Тэгээ сайхан амт болсон байсан. Тэгээд ер нь бодоод байгаа. Ер нь ийм сайхан гэр бүлийнхээ маз жаргалтай юм олон дэлхийд яа. Ямар тааш найс нь бол сайхан ээж чигээ сайхан хүнээс бас. Тийм гоё. Тэр үзэсгэлэнтэй юм битээ яаж танилцсны чинь бас. Тэрд нь дурлсан ч гэх юм уу те. Гүй чи юу нэг гоё дурлал байдаг шүү дээ. Юу гэсэн үг вэ? Чи одоо дурлал хүн суунаа сте. Үгүй харин тэгэл яаж танилцаад Гөөгүй энэ би тэнд ууцхгүй бол яг өгөх гээд байгаа тэр юугаа яаж мэдэрсэн. Нутгийн 100 жилээр. Нутгийн 100 жилээр. Сайхан танилцаад. Өмнө нь бол харилцдаг байсан. Харилцдаг байсан. Би нөө чиний нэг юм клип чи клип гин. Яаж ч тийм клипэнд орсон. Чиний юм бичлэг юм кино мөн өгч үздэг шүү гэдэг над руу тэгдэг байсан байхгүй. Тэгээд намайг амар фанаг анхаа битэр гэсэн амар баян гэж боддог байсан. Тэр ч нэг 50 77 гэдэг хааку байдаг шүү дээ. Шир хааку. Тэр хааку чинь битэр таяр нэг машин дотор л яваад байдаг шүү дээ. Стори лайв гэдэг. Тэр мэрэг чи би 250 талмал гэж боддог байсан шүү дээ. Тэр хааку тэгж ундаг байсан байх нь шүү дээ. Тэгсэн чинь анхныхаа болцсон дээр битэр
олзж байгаа байхгүй. Анхныхаа олзон дээр ирсэн чинь за ямар тач машин дээр ирсэн байх гэж бодсон гэсэн. Тэгс чи би нэг цүнхтэй ирсэн би. Зайсангийн бүр тэр буддаа юу гэдэг шүү дээ. Буддаа хийлээ голдон буддаа. Голдон буддаа дээр нэг ажлынхаа үзэсгэлэн бодлоо олжсон. Тэрнээс өсгөөтэй гуталтаа зайсангийн ойрол хүртэл хам батгацсан. Яа. Дагуулаа тэг би яж чадлаа амир ёрын хурдан алхдаг шүү дээ. Тэгээд тэгсэн чи үгүй хариггүй. Би уг нь такси барьчихгаа гэдсэн чи аглаа хоёлаа ингэж захын жоо алахгүй байлаа гэж би тэгчихгүй. Тэгс чи тэгээл. Тэгэл ялтчгүй явж байхдаа ингээд л жоохон аваачих гэж байгаа нэг шагаагаа яслаа. Тэгээд чиний хөлчөө өвдөж чинь хоёлаа юу яах вэ? Такси явах уу гэдгсэн чи за яах вэ гэхээр за гэжэл тэгээс амар дагуулад алхачихгүй нэг. Нөөд хүрээсэн гэстэй зайсангийн дижээ очоод газар авахлаа. Зайсангийн ориглын яг дээд нэг юм ресторан байдаг шүү дээ. Тэнд ороос уусгасан. За өдөржингөө нөө үзэсгэлэн бодлоо дээр өссөн гэж за. Ашиг хоол авч өгөн дээ гэж бодсон гэсэн чи хоол авахгүй шээ пяаваш. Тэгсэн чи нэг би пяавахгүй надад тэгээд ус өгөөч тэхүү гэсэн чи надад нэг анх намайг харсан бас яг юм хэлж чаддгүй тэгээд за хайлт сайхан уулзсан бас те гоё толгоцъя гэж толгоцъя пяав нь ордог. Тэгээд амн амар цагаан амар өссөн байсан болох нэг пяав уугаад тэгээд толгоо нь манарсан гэсэн. Тэгээд энд одоо ядаж нэг юм юу яачдаг юм бэ? Ядаж хоол идэм гэж хэлдэг юм байна. Тэгэл ядаж тэрэн дээр цаагаа ялч хийсэн. Тэгээд онцсон чарчсан. Зөгч нэг шарсан төмс. Чиний өнцгөөс харахад амар романтик. Би амар романтик нэг би чи уг нэг бичлэг үзэж байгаа те хамгийн тэнийг залуу барыг болзоон дээр хоол идэм гин мин гэдэг тэр нэг жоохон бүдүүлэг санагддаг ойлгочихгүй чаас. Тэгээ би чи угаасаа анханасаа л за ер нь тэгэл машингүй юм чинь угаасаа машин дээр царайлаад яадаг юм тийм үстэй. Угаасаа би чи нэг өмнөх дурлал дээр фейлдсэн хүн чи яах юм тийм үстэй. Тэгээ зайсагаас өөрөө гигэнт хүртэл гүйцэн хүн чи байнгын формтой байж байгаа шүү дээ. Тэгэл гэсэн аюу өрх манай хүн дээр аюу тийм гоё те гоё хүн те. Гоё хүн жэри мэднэ үгүй. Тий. Хэр романтик вэ? Хин би юу? Чи шүү дээ. Би ямар романтик байх вэ? Чи сонсож байгаа үстэй бүтлэн муутай. Одоо их тэр романтик байхыг хичээж байгаа. Гэтэ романтик байх бах уу? Тий. Би чамаас амар романтик байхаа гэж боддог шүү дээ. Нэг тийм хийж байгаа юмнууд нь бүр хүн болгон харагдж байгаа шүү. Гач нэг сонь юм аюу хийдэг тэр ойнаачин хосын харилцаан дээр чинь аюу романтик. Үгүй харин өстой жоохон токсик гэж магадгүй. Хэцүү шүү дээ ер нь. Гүг харин юу яадаг юм лээ. За би яг гоё их нэртэй болохоор ингээд гоё влог хийгээд ингээд юм гоё юм байна гэл их нэрээс амар гоё ингээл нэг зарим хүмүүс чинь ингээл магтдаг шүү дээ. Их нэр одоо юм дээ хэвээр. Яг цагаат болохоор харин бүр ингээд юу ачдаг. Ингээд нандагнмаар санагддаг байна. Хүмүүст ингэж нэг юм угаасаа хүмүүс чинь анхандаа болохоор ваа ямар мундаг үзэсгэлэнтэй эмэгтэй гэж байгаа л нэг ядаж хүний амьдрал юм чинь нэг жижигхэн асуудал боллоо гэхэд энэ дээр ингээл хамаг муухай хар энерги наагаа ичдэг шүү дээ. Тэгэхээр за гэрүүтэл бол гоё юм гэрүүл нандин яд гоё тэндэл байж гсэн. Хамгаалал. Тэгээ хар цагаан хил хамаа би өөрөө даа те. Хайртай гэрүүл хартаа. Тэндээ гоё жаргалаа эндээ гоё идлээл ингээ байж. Бас манай хүн ч өөрөө бас тийм. Тэгээ яг нэг чадахгүй хаяа нэг ген алдаад манай хүн чинь хөрхнөөс фэйсбүүк чинь гизвэцэн дээр хөрх юм зараа гараад гэд ингэчгээд өөрөөс нь тийм болохоор. Хаяа бол гайхуу хүн чинь тийм байна. Шүү дээ. Гайхуу нь одоо хүн болгоно хүүхэд төөрөндөө хүүхдээ ингээл хүмүүс харуулмаар санагдаад байна. Яг бол аав энийг хардаа гэдэг гоё юм хийгээл үзэж чинь тэгэл тэрийг харуулмаар санагдаад. Тэгээд болдгүй юм байна. Болдгүй юм. Надад би бас наа залууч ойлгож байна. Яг ингээд үсчдэг хүмүүс тийм нөө одоо ингээд гоёор хүлээж авдаг хүмүүсээс илүү нэг юм одоо юу гэдэг тийм ч залуу хүмүүс тийм ч мэдээж гоё сайхан амьдрын тэгэл тэр болгоно уг нь ингээ гоё хуваалцаад тэрнээс ингээд гоё хүмүүс зөв зүйлийг олж хараар гэхээр муу сайн юмнууд гэж эхлээл ороод ирэхээр тэ чи станер юм уу гэл нэлтэл их нэрлүүдэгээд ороод ирэх чи хэцүү шүү дээ тэр чинь одоо хоско ингээ би хоског гар шоуд мод гэдэг юм хоско гар шоудууд надад бараг ингээл сторинууд ирээл идэв шүү. Наад руу шууд син тань хүрээнд явж гин. Энд явж гин халтур малтуртай одоо ингээл нэг хамтлагаар ингээл газрын баяр маяр дээр очиж тоогож моглонгод энд байна. Тэнд байна гэдэг би дүү зураг өргөн ирсэн. Одоо манай эхнэр анир хоёр л өөр байнга тэгин зав. Наад руу би нэг саунд сууж саунаас миний ингээд араас нь шалтан зураг манай ихтэрлээ явуулсан байж.
эрэхтэй хүн болсон байгаа байхгүй тийм. Ямар Танаа нөхөр чи энд ингээд явж ил найз залууч гэдэг нь ёо ямар амар байрын хүмүүсээс ийм ирэхэд за чи болж өгөл намайг гэхдээ инстаграм дээр таглаараа заяа өстой аюултай юм гэж. Тэгээ би зүгээр ингээд машина угаалгаа зогсож байгаа байхгүй. Тэгээ тэгсэн чи би нэг номоо дүүв тэр точгийн номоо дүүв тэр таарчихгүй юу юм дотор. Би их тэртээс явж байгаа шүү дээ. Эхнэр яачлаа копи авчихгүй явсан. Тэгээ би тэргээ утсан дээр ингээд нэг юм үзээ үзсэн чи би тэрийн зургийг дараад онгороор явуулсан. Манай хүнрээ болсон юм чи. Танаа хүн чинь энд ингээ явж. Тэгээд тэгсэн битэр ингээ хоёулаа амар зураг хараад ингээ амар жаргалтай инээж байгаа. Хүндлэгийн хүн бол буруу ойлгох. Тиймэрхүү юм уу айгүй их юм байна. Тэгээд цац яг гэр бүлгүй зүгээрстэй ингээл айгүй юм. Эвгүй юм баригдахгүй амьдрт нь шүү дээ баг. Тэр нь баг цэвэрх юм шиг болж гэж. Буйна хэр ааштай вэ? Ааштай шүү дээ. Амар ааштай тий. Муухай ааштай. Чи ямар би муухай ааштай гэж юу найз. Агаад гисэн шүү дээ. Гүйгүй. Тэгсэн үгүй би нэвтрүүлгийг үзсэн. Одоогийн ярилцсан суугтуудын аашгүй л надад санагдчихсан. Зөөлөн юм шиг. Өнөө одоо юу яриадсан гэж. Үгүй тий аахаа. Гүйгүй ааш хөдлөгдөх хүмүүс гэж байна. Хэрүүлчих гэсэн юм уу? Чи яагаад Хэрлэгдсэн юм чи? чи яагаад анхаагийн ээжтэй нийлээд анхаа гэрээс нөхөөсөн? Харин муу авгааг нь агаа тэр чи яг ихнэр нөхөр хоёр шиг байхгүй. Чи нөхөр нь анхаа авгаа юм уу? Үгүй мэдгүй одоо бодвол би ингээл хувцсан ингээл эвхэж мөвхөж байгаараа би л авгаануудад гадуур гарч тавхилж мэмхэлж байгаа тэр нь л одоо бодвол нөхөр юм шиг. Тэрний урд одоо бид нар ч хоёулаа ганц бий гэсэн шүү дээ. Тэрний урд одоо сайнтай ч биш. За бид нар ч одоо саяхан тэр акваныхаач түрээсийг 500 мянгаыг төлж чадахгүй л явж исэн шүү. Тэгэл нөгөө дээр байжсэн чинь борооч яг анхаад хэлэхгүй. Та яар одоо ингээл гэлхэлтэй л яваадах юм. Одоо ингээд ажил дүрлж байгаагүй бүтэж байгаа юм байна уу хоёроо өшөө. Чи одоо нэг юу яалтаа нэг ихнэр хүүхд мөхт юм бодохгүй мүү жиж одоо ингээд бид тэр чи байга нөө хамтаандаа өөрлөл тэрвэрлэл унтчих юм чи. Ээжэл буйна бүр Би яж гэж амар орооцтой чиг чагталж унтчих мөгдөг байхгүй заа. Замд гэж оолоо юм боож. Замд унтчих захтаа ингэж хамар момрын ингэж татаж матаа заа чинь жоо өдөж унтдаг. Тэгээд чи би тэр нөө нэг ягач нэг 7 хоног гэрээсээ гарахгүй хоёлаа тэгэл ингэж орлохгүй зүг гівтчихгүй гэсэн чинь урд өдөр нь борогч чинь нэг ихнэр хүүхд байвал агуулаад буйна энийг та хоёр яад байсан гэж би бинийгаа дэмжээл ингэж байгаад идэв юм найз юм бол нэгэндээ юм хилээч мэлээч гэж хэлэхгүй. Чи одоо гарч ороод нэг ухаан амтанда танилцч мэлцаач гэдэхгүй тэгээ ээж би мэдчихэж штэ гэж анхаад. Тэгээ урд өдөр юунаас ч үлээ нэг аюу жижиг юмнаас ам зөрчихгүй. Тэгээд нэг би хэрэлдэхээрээ нэг аюу давуу тал ашигладаг. Хувцаа ингээд боогоод ихлээр бороогч нэг уурлаад анхаагийн ээж нь уурлаад анхааг алдаг өгөхгүй. Чи өстө найзгаа байж хэвчээ чи яхаар найзтай юм уус тэгэл гараад задчих гусдаг өгөхгүй. Айсн тэд чи Монгол гэртээ тэ урдаан залгаа таамбартай өгөхгүй. Тэгэнгүүт би бүр ингээд нэг жоохон ном хил аваад жоохон өдөөдөхөө би хамт дагуулж орж байгаа би өөрийгөө юу авдсан шүү дээ. Яач баа үш яач зүгээр гэж яа гар гэж чи тэнэг юм уу чи. Тэг өөрийгөө ч би өөрийгөө жоохон хэрэлж мэрэлж байгаа дээ. Чи гүлэнгүүл гэж намайг тэнгүүд би өөрийгөө чи найзгаа яач байгаа юм бэ? Чи яаж байгаа юм бэ анхаа гэдэг тэнгүүд цаанаас тэлээ бараад гараад яач юу? Яач юу гэж зүгээрээ гэж зүгээр юм жоохон миний зүгээр би миний бороо. Тэгвэл тий уус би л амнасаа болдог хань чи болооч дурака болоочтой чи гэжгүй ээж та юу ч ойлгохгүй ийм чагс тэгэнгүүт цаашаа ороод яг үгэн тэгдэг байхгүй чи нэг өдөр бүр ингээд битэр хэрэлцэж яалт ч миний буруу болоо явчихлаа ш ялагдахаа болдгоо тэл тавлаас гараад хууц муцаа юу гэсэн чи нөгөө ч тоож байгаа шинж алга тэгээд битэрийг хэрэлдэхэр борооч на хажуудлын өрөөлөө ороо суучдаг байхгүй эндээс ингээд ажиглал тэгэл хууцсан бити хууцч ястаа би зайлна гэдэг хайшин зайлж чадах газаргүй гэж утсан маш их хурц цунараа бэлдэл борооч тийч цаа угаас болдог тэгэл ороод зэвүү харагдаа болдог хэлэх үг болдог уг нь ялагдсан миний буруу байхгүй тэгсэн чи ингэж болохгүй шүү дээ ер нь чи зүгээр хандаа цаанд их чи энийг мэдээж чагаа зайлуулаач хийж бүтээсэн юм бүү их чи хэлдэг зүг чи зайлаач их чи энийг зайлуулаач гэвэд гэж тэгээд тэгсэн чи их штэ чи цаавж бод тэгээд илээлдэ тэгэнгүүт нөгөөдхөө гадаас орж хүн намайг гэрээсгүүтлээ чинь тэгээд бөө инээд юм болоо тэгээд иржсэн тэг үлдчихлээ чи өөрөө зайл хөөе гэсэн чи би гэртээ чи зайл гэдэг чи
Тэг хүнийг төрсөн гэрээсэн хөөж. Хин гэдэг үгтэй нэр нь? Хин? Их чиний. Боргоо. Боргоо гэж одоо нөгөө инээч үдчихлээ шүү дээ. Одоо гайгүй. Одоо гайгүй. Ер нь хилцэн бахаа тий. Наадах чинь ер нь бас яавал зүгээр юм байна. Зүгээр арга нэг. Би чи дандаа миний буруу болж шүү дээ. Яг жижиг ахт нэг болонд байж хат. Яач яагаад зүгээр байж хат гэсэн. Тэгээ гаднаас наавж наад. Зүгээрээ дүүх нь буруу. Дандаа дүүх нь буруу болж тэгээд нөлөөс яг энэ нөлөөстэй. Цасалцсан нөлөөстэй нам юм байна тий. Сончин болдог. Намайг одоо ингээ хамт яалч юу. Бууз аяглаад өгч тэгэнгүүт би гасна бууз уусч чинь. Тэгэнгүүт 10 буузыг 5-5-аар нь аяглаад өгөр чинь газ 2-ын зөгчөөд нь анхаагийн бууз руу арчдаг хүмүүс. Тэгэл тэгэнгүүт зайл майл гэдэг дүүхгүй. Тэгэнгүүт би гасна их чиг цаашаа харсаа булааж аваад тэгэнгүүт намайг би чи алан мал ингээд тэгэнгүүт яг их чиг эргэж харахын далимд бол артлын нэг юм юун зөөлөн бохгүй. Зүгээр панарын явдаг. Тэргийн мөргөд яа. Чи яагаад байгаа юм бэ асгүй юу ши. Чи үнтэй яаж харцаад байгаа юм бэ чи дурака гэдэг. Гээ энэ ингээд чи бити ингэжээ чи гэдэг. Анхаг өөрийнхөө хүүхдэх нь айл нэг хүний хүүхд байна гэдэг. Тэгээд амар ад үзээд юм гэж. Надад эхнэр дээр яг хийяас. Халан байжтэй. Эхнэр дээр Тэгэнгүүт яг хайж байгаа ороод ирсэн. Тэгэнгүүт би бүр завааруулсан заяа. Ингээд би чи нэг өөрөө би сауны хойд өгдөө шүү дээ. Сав маавд 2 хоног мөн суучдаг байхгүй. Тэгээс 2 хоног гэртний ирэхээ болчихгоод мэдээж борогч буруугаар бодож эхэлнэ шүү дээ. Яач вэ шинэ хүүхдээ чи хүүхд олж иргээд намайг анхаагшин цагийн тэнгүүд чи юу яачих төхөө. Чи ээжтэй нэг яриад гаж өнөөдөр ирэхгүй гэдгээс яриад гаж чамайг надаас ингээд асуугаад чи ямар хоол ийсэн. Би хоол хийгэнэ. Хоол хийхгүй бол очихгүй. Тэг чи хий юм бэ буйн төтгөө. Чи ер нь хий юм бэ? Чи зүгээр л өөрөө ирээд хийгээд идэж болдгоо юм уу? Би өнөөдөр зүгээр чиний гулаа шитмээрээ. Би чамд аалаа гэдэг. Чи тэгвэл өнөөдөр ирэх юм уу ирэхгүй юм уу? Хоолоо хийчих залга. Таасан ч зэ. Тэгэд борогч ингээд залгаад ороод ирэн заа. Борогч залгаад ороод ихчээг аштаа байна нэг чи. Үшээ миний хөө яав юу гайгүй юу. Чи би гадуур ажил хийгээл яваад. Үшээ миний өнөөдөр ирэх юм уу гэдэг. Анхаа байгаа юм болоо. Байна гэдэг ингээд. За түүн өөр анхаатай ирчихё. Тэгвэл утас тасраад анхаа игүүлж байгаа гэж бодгоор байна. Тэгэнгүүт анхаа. Ой би хоол хийцмээ гүлмэн. Хүрээд ирдэх үү. Тэгэнгүүт хүрээд ирэнгүүт бас очихгүй шүү дээ. Чи ирээд авчих уу? Би одоо амьдэрч хийм бэ тий. Яа, баан боловч автобусны бодол дээр нөө. Хаана гэрт хүрээд ирсэн. Анхаа наа. Тэгвэл алуулна. Анхаа тэгвэл алуулна. Анхаас аюул анхаа бол нэр үнэхээр тэрхээ алуулна. Гүү коронавиг үеэр ахгүй. Би чи бүр тийм л гоё хүн байгаа шүү дээ. Хамгийн амар найзыгаа хажуудаас суулгач коронавиг үеэр. Тэгснэ бороо өгч дансыг ингээд тавьцсан. Лайв гэж суулгаас сууж байгаа. За ингээ 2 шоо найрны. 50 бор хүүхэн насраа 20,000 хийгээд гэсэн. Игч тэндээс та хараасаа. Ахаа чи өгшөөд гэж айлаад байдаг. Хүн татаадах гэдэг. Та энэ дээр цагтаагаас залгаад наа чи хуулиас өрөөдө тоглоом шүү. Лайва устгах гэж за цагтаа устгах гинэ гэдэг. Стаг хөвгөлтэй юм шүү. Заваагаар анхааг чамгүй чамаас олж үрдэн. Манай анхаа борхоо гэж зодоолсон юм. Миний манд чинь зөөлөн. Тэгэл зөөлнөр нь л ашиглчихдээ юм байна шүү дээ. Өөр нь ягаад адгуу биш заа. Битээр ер нь гайгүй. Нэг уран бүтээлийн тал дээр тийм байгаад байж магадгүй. Бусд үед бол битээр зүгээр шүү дээ. Гайгүй. Тий. Одоо жишээлбэл одоо чи надаас одоо ингээд чи боёна заа. Би ингээд анхаа чи надаас ингээд юм асууд. Одоо л уран бүтээл дээр ярилцсан заа. Ягаад уур хүрдгийг одоо би чамд ингээд үзүүлээ. За. Би болохоор хин гэсэн бэ. Чи боёна чи надаас зүгээр нэг уран бүтээлийн холбогдлолтой нэг юм асуудаа. Удааны ямар кино хийх үү найз? Одоо нэг ямар кино хийх вэ гэхэд өгөөч тийм найз. Юу хийх вэ? Үзчиж хүлээгээд байна штэ. Анхаа. Яг ингээд гоё ярилцж байгаа л. Бид нар хөтөл нэг шийдэл төрчихлээ.
Ямар урамтай хийх вэ? Тэрийг ярилцмаар. Харин сайхан ярилцаал юу очивол. Гэт амар удаан байр. Гэт чи хоёлаа гэд амар удаан байхгүй боддог байхгүй тийм. Чи ингээд нэг юм одоо идея санаа гаргаж чи за энэ дээр гоё ярилц. Энэ яг яах вэ гэдэг юм. Хэлгүй. Өө энэ таалагдж гинөө таалагдахгүй нь чи хэлдэг гэдэг. Байж л да би ингээд бодож ш. Амар бодно. Тэгээ чи ингээд гоё өмнөх чигээ гоё маазардаг шиг ингээд ороод ирэлдэ. Тэгэл тэгэнгүүт гүй бас яг ингээд маазарч болдгоо маа. Тэгэнгүүт за одоо ингээд жишээлбэл за чи бид ингээд нэвтрүүлэгт ингээд хоёлоо орж байна. Тэгэнгүүт тэгээд сэтгүүлч ингээд ч юм уу тэг хөтлөгч ингээд юм асууж байна. Тэгэнгүүт хөтлөгч ингээд юм асуунгууд яг тухайн үеийн тэр нэг ийм асуултаа ингээд ойлгоод тэг тэр ингээд хариулаад ингээд явна үстэй юм ч тэ. Тэгэнгүүт тэгээд ойлгочихж байгаа байхгүй юм. Тэгвэл ичээ нөгөө хүн бас ойлгочихж байгаа байхгүй. Тэгэнгүүт тэгэнгүүт эндээс ингээд би за анхаагийн урд орж болохгүй. Тэгэнгүүт анхаагийн урд оронгууд нэг одоо би ингээд ойлгоо за ер нь болохоор энэ маань ингээд ярьчих гээд байдаг байхгүй. Тэрнээсээ болж энэ нөгөөх нь юм Америк амбицтай нөгөөх нь юм би гисэнтэй юм байна гэж харагдах магадлал айгүй өндөр заяа. Тэгэнгүүт за анхаа за ингээд хоёрын дараагийн цаашдаа уран бүтээлийн зорилго юу байна гээл тэгэнгүүт за миний хөш ингээд тэгээд яг вэ тэгээд дараагийнхаа уран бүтээлийг бүтээрэл яг си бүтээх гэж зорж байгаа гэл тэгээд энэ тэгээд үгүй дараагийн ажил ийм ажил байгаа шүү дээ тий. За битээр ингээд тий баярлаа ингээд битэрийн ажил ингээд ийм байгаа. Ийм байгаа. Тэгээд одоо ингээд орчий гэдэг ингээд одоо яг ийм юм юм гэдэг. Ер нь бол ингэсэн чинь тэгсэн. Тэгээд ер нь тгий гэж юу яаж байгаа. Тэгээд гिचгээд байдаг байхгүй. Тэгэнгүүт ингээд битэрийн нэг нь амар юм тайван үлээж авдаг нөгөөх нь нэг юм ритмтэй ингээд явчих гээд байдаг. Үгүй зүгээр ингээд ботоод ахгүй зүгээр ингээд гоё ярьчих л да. За жишээлбэл шинэ жилийн хөтлөө бэлдээ гэж тэгнүүд. Ингээд цаантай хэлээ хадчихсан гэж. Ингээд хэл ингээд болдгоо маа. Өөр хавт ингээд ярих гэж байгаад ингээд нэг юм тэгэлждэг юм шиг. Тэгээ тэрнээс биш ингээд хөөрхөн тэгээд шүү. Тэгээ одоо ингээд жишээлбэл ингээд магадгүй тэр нь магадгүй анхаагийн ч бас зүг байж магадгүй. Одоо хэрвээ жишээлбэл ингээд нөгөө нэг таяр чи одоо нэг нь ийм айгүй удаан нөгөөх нь айгүй хурдан байгаа тулдаа бас ингээд тий хооронд аюулсаа ойлголцож байгаа байхгүй. Хоёр хурдан хүн ч юм уу хоёр удаан хүн байсан бол бүр ойлголцоо гэдэг чинь easy юм дээр бас газ ойлголцоо. Одоо жишээлбэл манай анхаа ингээд юмны аманд аягүй амархан орох магадaltaй болчихсон байхгүй. Одоо жишээлбэл хүнтэй ажил төрөл ярих ч юм уу тий мөнгө төгрөгийн ажил мөнгө төгрөгөө сайн аа манай. Тий. Тэгэнгүүт одоо хүн ингээд ажил яриад тий за байна уу гэх. Байна. Та хоёр реклам хийж байгаа юу? Тий тэгээд тэгэнгүүт нөгөөх нь болохоор за гингүүт нүү хүний зовлонг сонсчих гэдэг. Уг нь бол тий одоо жишээлбэл тий одоо жишээлбэл тий та хоёр хөтлөө хийж байгаа гэдэг. Хийж байгаа гэдэг. Манайх нэг ийм байгууллага байгаамаа. Тэгээ манайх ингээд нэг одоо сайн үсэн юу тий одоо ингээд нийгмийн одоо хариуцлагын хүрээ тэгээд за гэж сонсож за би буйнагаас асууя гэж. Буйнагаас асуучих гэдэг. Тэнгүүд нийгмийн хариуцлагын хүрээ тэр хүнд ингээд за гэд тэр хүнийг бүтээн зөвшөөрж байгаа нь анхаа айгуу сайн хүн болж үлдээд. Тэгвэл би урдаас манайхаас ингээд нийгмийн хариуцлагын хүрээнд ингэж байгаа би тэр ингэж байгаа тас гэлчингүүдийн буйнаа юм зү. Би ч юм болохоор нөгөө хүнтэй ажил ярихаас окей харин наа зовлон чи байгаад идэг юм аа. Биш манайх бас ингэсэн чи ингээд газ ярилцаад ингээд гिचдэг өгөхгүй. Тэгэнгүүтээ тэрэн дээр тэнгүүд миний нэг юм нэг хадгаад байдаг юм. Хадгаад байдаг юм нэг чи зүгээр ингээд хурдан ингээд ярьчаач гээл юм. Аюу үсээ. Одоо ингээд жишээл ингээд одоо кино группээс хамгийн хөөрхөн гоё ааштай хэмдээгүүл бүгд ангас өгөх гэж байна. Байгаа ч юм. Одоо Бадамжавч хүртэл тэгж хэлж байгаа. Энэ болохоор Амбуу продакшн гэдэг ангас өгөх байна гэдэг хоёр хүн байгаа байхгүй. Уран бүтээл би ч гэсэн адилхан энэ гэдгийг гоё маазраад юу ч бодоогүй баймар санагддаг байхгүй. Тэгвэл манай хүн өөрөө тэгж байж чаддаг байхгүй. Тэгвэл би өөрөө ингээд нэг хоёр байж байх гэж үзэн заа. Тэгвэл чи өөрөө кино хийдэг хүн мэдчихэж байгаа шүү. Хитрхи ингээд групптэйгээ ч юм уу ингээд дүүнер мөнөртэйгээ ингээд назгаараад ингээд хитрхи дундаа орчингууд нэг ахлыг буруу авдаг хүмүүс байгаа шүү дээ. Ажил явахгүй хоошоо татна те. Тэгэнгүүтээ ингээд амар инээж гинт сериослоод ч юм уу те. Өө за одоо ажиллаа хийгээд та одоо маяг. Хандыг буруу авдаг гараад байгаа шүү дээ. Нүрийг буруу авдаг. Тэгэнгүүтээ би өөрөө тэгж чадахгүй. Тэгэнгүүтээ ингээд мэдээж кино гүрдэж айлдах гоё ингээд гоё байлгаж байгаа л киногоо дуусгах гээд одоо жүжигчд одоо нээтэй хүртэл ингээд ер нь хаяа бас нэг жоохон сериослох бол болох бас. Үгүй өшигээд
Тэнгүүд би шууд нэг стап гэдэг өөрийгөө ингээд шууд ууралцдаг байхгүй дотроо. Тэгээд нэг хүмүүс ирж явсан үгүй надад тэгээд ингээд ий ч юм уу. Тэргээр ингээд анхаа тэгээд явж байгаа. Анхаа амар гоё хүн би тийч ингээд тэнгүүд яг чи би ингээд нэг ажлаа хий нэг группдөө ингээд цагтаа цуглахаа байлаа тий. Хоцорж моцроод тэгэнгүү тэгээ зарим нэг хүмүүс нь хов зөөж эхлээл тий. Ингэсэн чи ингээд энэ би энэ ажлаа тий. Ажлаа хийсэн чи ингэмэр хөөе одоо ажлаа хийхгүй мө хөөе энийг болооноо өрөхгүй мө яахаа хийх ингээд эхлэнгүү. Ягаад ч юм нэг залуу жүжиг жоох юугаач ойлгоогүй. Та ягаад тийм тууртай болчих واخа. Энэ одоо мааз одоо ингээд маазраад болцсон одоо ажлаа хийх гэж нэг хэлэлт юм шүү дээ. Би муухайштай явцсан шээ. Тэгээд эхэлдэг байхгүй. Өнөө. Тэгэхээр нэг заавал нэг юм дэнгүүт яг сүүлдээ манай сая кинонд ингээд тулгаах явж хат хүртэл бас ярьж лээ л дээ. Зар нэртэй юм өчтэй шээ. За хэрвээ ах нь хэрвээ кино хийж захтаас бол зургийн талбай дээр бол ийм юм байдгүй. Та ядал хитрхий бас ингээд ингэх гээд шүү. Тэгэхээр заавал ингээд кино групп бариад боёно чиний ингээд нэг ингээд бас нэг жоохон ингээд сериосны байгаад байгаа чинь зөв шүү. Хэрвээ хоёулаа ингээд яг ингэчээ болос болохгүй шүү дүнээрээ. Наадах чи одоо юу гэдэг юмыг ингээд ойлгоод за маазарж байгаад ч юм уу ингээд буцаад ингээд яг ингээд юмдаа барьж чаддаг хүн байна. Эсвэл хитрхээ дундаа ороод ингээд ажил биш болчих тохиолдол аюу их байдаг шүү. Одоо тийм шүү. Одоо ингээд фантастикийн кинонд явахад бол ингээд ах нар бүгдээрээ амар гоё маазардаг шүү. Тэгэл ингээл яг ингээд зүгээр камер ингээд тавьж за авъя гэл ингээд бүгд яг ингээд очиод ажил местэн дээрээ гээд яг туслах ингээд камер ингээд очиод ингэждэг. Тэнгүүд бид нар ч л яг тэн дээр ингээд мэдээж бас нэг юмнууд явж үзэж байгаа шүү дээ. За нэр за авъя гэсэн чинь тэргээ за гэж нэг тамхилаад тэ тэнгүүд эшээ аваач тий тэгэд авахгүй мө тэрнээс ш маазраал ах юм гээл тэ гих мэдчлэн байхгүй байгаа. Тэгэхээр энэ чинь бас нэг юм яваад байгаа юм л. Тэгэхээр яг уран бүтээлийн тал дээр бол нэг тиймэрхүү юмнууд байна уу? Зөв. Аашгүй хүн гэж ямар юм. За авъя гэсэн бүгд хөдөлчөөчтэй юм чинь. Дугаа байж. Тэнгүүд маазан зогсохгүй. Тий. Хага айгуу төвөгтэй зөө. Нэг хүнээ бариад авчих юм бол заа тавихгүй шүү дээ. Хөөж маазан. Ачаа мань илгийн барьцаа байж гэж эцсийн үзнэ гэдэг гівтүүлдэг байхгүй бүр гэдэг ивкрүүлээд. Тэр чинь клуб хаус анх явж явах юу явах гэсэн чинь ашаа нэг өдөр уулзаад байна. Холбогдлоо шинж хатах гэдэг чинь чакта уулзлаа гэдэг. Тэгэл нэг өдөр маазраал байжсэн гэдэг жоохон суухгүй. Тэгээ суужсэн. Чиний тулааны тэр нэг хаттыг ингэдэг хэллэгжсэн. Битэр ч гэсэн чамаа тэг чаддсан штэ маддсан штэ гэхгүй. Тэр чи яг тухайд бас нэг тэмцээн бэлдсэн менежер энтертэй явжсэн. Тэгс чи битэр маазраал эхэллээ. Тэгс чи яасан ч нэг том компани захирал хийрч байгаа мэрж байгааг бол. За гэл. За шийдэл бас том компани захирлж байгаа ч бас айтайхан суухгүй болохгүй байхаа гэж утсан нар яасан суугаад байжсэн чинь нэг тал виски бариад ороод иртээ. Айгүй нэ шидчихсэн хүмүүс нь. Энэ нөгөө компани захирал нь тий. Захирал нь тал тэгэл битэр чи татаад унжиж байгаа. Яриадсан хүн нэрчлээ гээл. Тэгэл нөгөө хүний нь явуулчихсан. Маазарлаа да. Маазарч чи нөгөөдөг чи илгээ бариад. Би чааг одоо яг энэ чи унгана гээл. Нөгөөдөг чи нөөнэ. Тэр чи нөгөө менежер нь хүртэл бүр илгээд харж унаа заа. Тэр чи нөгөөдөг чи бүр эвхрээд байч боёна анхаа байч гэдэг чи өөр шиг дээрээс нь тийм амар мааздаг. Үнэхээр хэвтүүлнэ. Юун цогтоогийн мааз. Яа. Хэцүү. Тэр харин ярилцаад бол яг ток юун дээр бол бас амар юу талаад байл л тий одоо зөөлөн тий. Тийм айдуу би тэгээд анхаагч за ер нь бол ийм л хүн байна даа. Ахаа зөөлөн. Мааз хүйтээ бол амар угаасаа уран яас гэмээр сонин тий айгу тийм өөр талаас хардаг болохоор тий одоо бидний энийг харж байгаа юмыг одоо айлгал өөрөөс хардаг болохоор тэр чинь амар нийттэй л байгаа юм л да. Энийг бодоогүй бодцсон байна гэдэг чинь өөрөө нийт. Агуу анхаа гэдэг. Шоуны хамтран ажиллагчаар Бөөндө Карго. Буйнагийн одоо энэ хүртэлх одоо амьдралын хамгийн одоо амттай тий чихэрлэг үе нь одоо аль үе вэ? Одоо энэ одоо аа болж байгаа энэ үе юу? Оюутан нас нь уу? Дурлал хайр дүүрэн, шохолоор дүүрэн одоо давс дуу. За найзынх нь яг өстой хамгийн чихэрлэг үе. Энэ нэвтрүүлэг дуусах өгчих шиг байна тий. Чихэрлэгээд асууад тэгэхээр энэ нэвтрүүлгийнхаа юм руу орж их шиг байна тий. Ямар хурдан юм тий. Дуусах гэж байгаа юм шиг. Сайхан л хэлжсэн юм. Сайхан л хэлжсэн юм.
Найзын яг амьдралын хамгийн гоё чихэрлэг үе гэвэл одоо яг энэ. Яг л энэ байна. Одоо хүнд нэг юм мэдгүй хүмүүс ингэдэг нэг хүнд нэг юм үе гэж байдаг. Хүнд нэг юм циклэн таарна гэж байдаг. Тэрнээс нь одоо яг л энэ. Бүх амьдрал, ажил, төрөл, за тэгэл бүхэл нөө жаргал зовлон бүхэл юм яг ингэ гинт ирээд айгуу сан одоос ч 2 3 жилийн өмнө бол ингээл те байж идэг байсан шүү дээ. Одоо бүх юм давхцаад айгуу сан те ингээл бэртэл гинтл тэгэл ингээл ажил төрөл ингээл амжилт дурамжтай тэгэл ингээл найсны хүнд юу гэдэг ар гэрийн тал дээр ч гэсэн бүхэл юм яг л одоо юм жилс яг л хамгийн амттай жил дээр л баг шүү. Надад бас яг тийм санагдсан. Яг ингээд одоо юу гэдэг би одоо дөнгөс сайхан одоо жишээ нэмэх 17. Тийм шүү дээ. Тэгээд хэрмэл in the house тий. Тэр үед буйнаатайгаа ингээл байж байгаа үед өрөөний хүчиг байсан. Сая би ингээд одоо ингээд гурлаг ярьсан. Буйнаа бүр шал өөр хүн шиг болчихсон шүү дээ. Одоо юу гэдэг айгуу гоё бас жоохон баг анхаа шиг болчих юм жоохон. Тэгээ намбаагаад энэ одоо жишээ нь буйнаг бол би хийзээш намбаахгүй болчихсон. Гэсэн чинь гоё тийм намбаагаад тэр шиггүй гэр бүлээ бас ингэж гоё одоо хамгаал одоо тий муухай зүйлээ одоо эрхвээ гэхээс одоо муу бодлоос ч юм уу тий тийм хамгаалсан тэр одоо хамгаалт мэдэгдэж байна. Тэгэл гэр бүлээ хамгаалъя. Би бол хамаагүй гэдэг шиг тий одоо тийм нэг юм одоо амар мэдэгдэж байна. Гоё юм аа. Ямар хаанхаа өх юм бэ? Өшөө хаанхаа хот явах юм байна. Бишээ үгүй. Яаж ч айгүй үзээтэй аймгийнх заяа. Үзээтэй аймгийн. Мань ч увсах штэ. Аквата гэж бодоход тэгжсэн гэж төсөөлжсэн гэж бодохоор бас хотын хол бас биш байгаа биш юм байна. Биш. Магадгүй бүр нөгөө тал юм болов. Баруун аймаг бол бас биш үж магадгүй. Баруун аймаг. Ховд юм уу? Го мэдээ. Ишээ явж нааша. Нааша яв. Нараа яваад. Нэ. Өөр. Чи хэлээч. Хэлээд зоохноос хойш ичнэ аймаг. Алтан сум дээр хитэ аймаг барьж чи хэлдэ. Архангах юм уу? Яа. Арын сайхан хангаад. Үдсэлэн гоон сайхан байгаа. Эсвэл аймда те. Нэг юм нь жоохон бүх гарахад л жоохон хэцүү. Минь бүх гараач тий. Үгүй сая наадмаар ингээл юу боллоо л доо ингээл наадмаар ингээл хүн болго бүх болгохгүй шүү. Тий. Үгүй тэгсэн чинь нэг яг архангаа увс хоёр чи яг нэг бөхөр яг баалтдаг өгөхгүй юу? Ер нь нэг юм цаанаасаа ингээд угаасаа нэг юм өөх хүмүүсийг ясанд нь байдгийг гэлээ. Ингээл наадам ингээл гараал ирээл за ингээл их саруул хэд тавчлаа. За манайд гэмчтэй. Уг нь би чи нэг мөгийн интертэй ч юм бол найзууд шүү дээ. Тэгэл мөгийгоо дэмжээл тэгэл яжсэн чи архангаа өгчөөд ихнээс унаал гэл. Тэгэл давхар гол харлал хэлж байгаа ч уг манаа үжистэй хүлээ. За наадам хэлж шүү харааста. Цаас үүнийхээ дээжигстэй өргөчээ. За цэнгэл төрөг өргөчээ. За хаста улс архангаа айлын төрүүлсэн чи яхаа. Сайхан байна. Тэ. Вуу! Сөрөөр тавчлаа гэдэг. Манайгүй айгуу гоё үжис чи. Зоргон онцоо. Ингээл. Тэгэл үжис чи. Яна мөгээ тавчлаа гэл. Тэгэл ингээл хүүхчүүд ингээл архангаа бүгчүүд ингээл унаал ихсэн чи тэнцээс манай төрсөн ахас ирсэн байж таа. Вуу гэж за. Занаад гэж бодсон энэ ингээд авчаал ингээл ээж аваас энэ мөнхөр дуунчлаа гэж. Манай ихнэр хоолоо хийж өгчөөл сүүлдээ орлогоо шивдээл ганцлаа ороод. Ганцлаа гэд даавгаар хэмжилтээд байгаа амар бид хэд мартчих тийм гэдэг юм шиг яана. Тэгэл тэгсэн чинь тэгсэн чинь хараа энэ одоо чи ийм гой барилдаан болж байгаа юм. Манай зөргөө дээр угаасаа наа чи зөндөө олон наадмын төрөө байна чи ингээд ах руу ирэмсч ах чинь жоохон бүх мэддэг байх гэдэг биш. Манай ер нь бол энэ мөнхөрдөө зоригтоод энэ одоо мөнх чаргал өдр шир нь бол ийм шүү. Чи ихнэр босоод ирж байна бас айгүй өөрхөө нэг өөрөө нэг бүх нэг үздэггүй гэсэн мэт яг нэг юм гараад ирэхэд тэгдэг байх. Тийм шүү дээ. Хүний нутаг гэж нэг сайхан. Тэр нэг сайхан нутгийн оката танилцж та. За тэгээд найзынхаа энэ хамгийн гоё чихэрлэг амьдралынх нь хамгийн юм амттай байгаа үе дээр нас энэ сайхан яриаг өрнүүлсэн дээ. Тэгэхээр их баяртай байна. Тэгээд энэ гоё мөч, энэ гоё амттай энэ цаг үед урт удаан хугацаанд үргэлжлээсэй гэж хоёр найзынх нь зүгээс бас хүсэж байна. За баярлалаа. Нэвтрүүлгийн маань бас цаг энэ хүрээд өндөрлөх чинь тийм ээ энэ нөгөө цэцэг хэвэрэл байгаад байгаа юу те. Одоо энийг одоо баг
Бараг одоо яадаг юм уу дөө? Гэхдээ энэ хараа энэ дүүрцээ за энэ намайг орс би амар зүгээр данс тавьчих юм уу дөө? Найрлагчийн дансыг тавьд юм нэг бол битэр өдөө ширийн хурлаасаа. Гэхдээ энэ булган сүлтэй шүү. Энэ булган сүлтэй энэ нэр нь араас нь бараг Ахаа чи анх нэхэд тэгж ярьжсэн. Яг нэг хөшин найсан булган сүлтэй. Гэхдээ Сүүл би сүүл нь واخгүй булган анхаа штэ. Тэгээ булган сүл. Чи тэрийг ойлгоо. Тэгээ манай нэвтрүүлэг маань бол одоо цор ганц байгальтай байгаа. Энэ бол Мина гээл Миний анд. Сёрийн дэлгүүр байгаа. Тэгээд хөөхөн үзэсгэлэнтэй их нэрт нь энэ хоёр хэмжээ Улаан пен. сүргий. За, баярлалаа, Улаан пен гээд бас манай төрөөр бас Яг манай гэрээ хажууд байгаа. Маш их дуртай. Баярлалаа тий. Стрессийн одоо маш их ажилтай байгаа. Тэр ажлынх нь их ажил эхлэхээс Тий. өмнө стрессийн тайлаарай гэж За тэр нь за баярлалаа надад ямар гоё юм бэ баярлалаа. Танаа авсан шүү. Цацаа. Яг гэрээ хажуудад байхгүй чаавс. Нэг өдөр үйжсэн чинь нэг хоол идэж таарад нэг хордлоготой байгаа. Тэгээ би тэр яг ингээл танаа дэлгүүрийн үүдийг яг ингээл өнгөрүүлцээ дахиж орж ирнэ. Гэтэ амар гоё гоё юмнууд үүд юм. Миний гавл бүглэгч хүртэл байлаа шүү. Бол 9 шидэрээ байлаа шүү. Цогтой ягаад гүрдэх орж ирэхгүй хаа. Манай найз бол Нина ороод ирсэн байна. Манай шоу байдаг та. Спонсор маань хойта. 30% сайз маань. Эсвэл би анхаагаас сайз ч уула. Асуусан анхаад ингээ хайрын үгүй чи. Хаг ба хэлэхгүй дээ. өөрөө аавг бол Чи ямар сайз юм бэ мэдээд авчих гэсэн. за зүгээр яах вэ? Чи яг жилийн XL шүү. Биш их шүү. Анхаагийн айцгүйч мэдээд явах үү. За тэгээ чамайг гоё хурдан бас бодвилдингийнхаа ертөнцид хурдан Оо харин тийм ээ гоё. Тэр үе дээрээ ирчүүл чамаас бас чи одоо зөрөгтэй юм чинь тий бас экшн кино ч юм уу яагаад одоо тулаант гэсэн нэ одоо нийтмийн кино байж болохгүй гэж тий тийм кино үзмээр байна. Миний хувьд одоо Монгол данч одоо хараахан бэдгүү би нэг хийх гээд үзсэн. Яг жанр маань нэг лог юм шиг дараа нэг тэр үзэгчтэй одоо тэр одоо юуг хараад хахад хүн чинь заримдаа хүн чинь бас ингээд өөр юм бодоод ингээд тий. юм нь онно гэдэг ч одоо хэцүү шүү дээ. Тийм болохоор яаж ч юм чинь доолж ажиллагаа нусан байгаа нэг хоёр ч одоо маш гоё байгаа онлоо. Тэгээд яг хин зөрүүлж хийсэн тэр хүмүүс нь үзэж одоо бас багхгүй үзэгчдийг байлдан дагуулж тий. Бас амжилт. Тэгээ бас дууны Оскар бас өмнө нь байгаагүй бас рекордыг эвдлээ. Тэгээд эн чинь бол маш том амжилт шүү. Энэ амжилтыг бас дуучид хүсээд бас чаддгүй тийм ингээд Овс аймгийн тий. Зүгээр нэг барбекю ингээд өнөөдрийн том дуучдыг клипийг цөм шагаад зүгээр нэг уцаа тавьчихсан. Урд хойноос нь игээл жоохон цаас нүдрүү оруулаад ингээд дуусгаад үлэмсийн бүлчаач шүү дээ. Тэгэхээр уйнатаа бол одоо хамгийн том амжилтыг хүсье. Тэгээд ер нь бол энэ залуучуудын баярлалаа. гоё нийтмийн кинонуудыг одоо та адил гоё ингэж гоё хийж чи одоо ашиг тийм хөгшин болсон юм уу? Та хэд. Би одоо Баг захаас үлдээгээд. Начи драм руу орж. би одоо Драм руу. одоо яг романтик кино руу одоо артист орж. Тэгээ хөшмөнгөө чамд үү. Комеди одоо тэр одоо нэмэг хандлагын дээр цогтоо би энэ хоёр амбууд албан болсон. За тэгээ би өөрөө барахгүй ах, темк ах хэдрийн араас. Драм лоо. Сайн байна уу? Сайн байна уу? Романтик киноны ертөнцийнхөө над нэг зай байна уу? Алиогэл тэгэл. Ашаа зурчих. Темк холчож барахгүй ах байж та. Уг нь яах ч гоё. Яах ч байгаа. Амар итгэлтэй тий. Барахгүй таар өгчтэй юм шүү. Амар Ой. Ахнарын дундаар. Ой, фантастик одоор ой чи яаж ч ой чи ой. На би чи ямар хамаатай ой. Ой. Турхай хүч чухал шүү. Баяраа та өгчтэй байна. Та туцгаачлаа. Фантастик ойроо байж. Баяраа арай их ус ностой байна. Ой, драматик кино гэдэг. Чи цаашаа муу самдаа. Өөр атны хим бэ? Тэгэл арай хийж цаа гаргаад чи урд нь анхаа байна хоёр. Юу нөгөө? Юу нөгөө? Ой чи комеди шүү. Тэр хаалт шүү. Го. Чи тагтаа идэх байж байгаа шүү. Тагтаа дагаа яваач. Тагтаа тагруу зэрцэг үлдсэн яач байгаа. Би тайлс үгүй. Хоо давцаа тагтаа дуг маа. За хоёр найстаа баярлалаа.
Энэ ихтэй амар гоё нэвтрүүлэг юм байна. Дандаа ер нь би чихний дугаарыг үзсэн дээ. За ер нь залуу орон бүтээлчдэл орох нэвтрүүлэг юм байна даа л гэж харлаа. Тэгээд ихтэй яг ингээд нөө нэг үзээ сууж агаад яг дунд нь орж ирээд ингээд хоёрын гол энэ бас зөв юм байна те. Яг эндээ ингээд суулна. Гэтэ би бас ингээд нөө нэг бид нар ч өөрсдөө нэг тим шүү дээ ингээд нэг хүмүүс нэг жоохон ам алхаараа ингээ хамаагүй ярьцдаг те. Нэг контролог болчдөг те. Үүн би бас сая орж ихтэй нэлээд бариатаа орж ирсэн байхгүй те. За бас ер нь ярьж болох зүйл юу вэ? Ярьж болохгүй зүйл юу вэ гэж угаасаа та хоёр ингээ эндээс нэг нь шидэд эндээс нөгөө тэний ивж өгөл тэнгүүд гэд хэлчихэд хүү яана гэдэг. Хүний юу айгүй гоё. Ам алдуул тийм байна. Гоё нэвтрүүлэг байна. Сайхан нэвтрүүлэг. Сайхан чихэрлэг. Хүний амьдралын хамгийн сайхан хүчийг хаваалцъя гэж бодлоо. Найснаас боддог байх. Үсэн яг нэг юм уран бүтээлч хүмүүсийн бодолтонд тэгэл бас нэг өөр нэг юм ток шоутай болъё гэж боддог байхгүй. Тэгээд уг нь яг ингээд нэвтрүүлгийнхаа эхний санаа манайг ингээд бэлтцсэн байсан. Тэгээд яг тэр манай бэлтцсэн л тэгээд би өчөөд зүгээр нэг захирал дээр нь буруу очоод юу гэсэн бэлээ. Нэг иймэрхүү санаатай нэвтрүүлэг юм ба. Сайн байна уу үзэгчтэй ингээд боловсрал телевиз нэвтрүүлэг боловсрал суг телевизээс бэлтгэн хүрдэг шүлтөө шоу нэвтрүүлгийн шинэхэн дугаар эхлэхэд бэлэн бол шүлтөө шоу. Тэгээд тэрний яадаг гэсэн чинь нэг шүл мүл буцалгана. Одоо юм ярих нь шүү дээ гэж бай тээ. Шүлтөө шоу нэвтрүүлгийн шинэхэн дугаар эхлэхэд бол өнөөдөр манайнаас спонсор. Манай ядаж маха авчих шүү дээ. Ядаж талын Монгол шүү дээ тий. Шүлтөө болж хаанаас ч юм уу гэж буухгүй. Тийм шүү дээ. Тэр 20 мянга гэж жижигэн цахилгаан тогоос. Тэрийг аваад тэгэл өөрийнхөө зургийг энд нь халаад тэгээд шүлтөө шоу. Гэтэ над суп ток шоугаа хийхийг өдөрөө тийм гоё юм биш үү те. Бидээрээс тагтадаас нэг ток шоуны санаа өгсөн. Ер нь бид нэр буцаад энэ нөгөө өгсөн хүмүүсийн санааг ирэх юм байгаа. Өрөнтөө мантан бууз гэх ток шоу гэж шүү дээ. Бодсон үсэн. Самсон томатон бууцаа яг байж байна. Тагтагийн бүр амар их спонсор. Спонсортой. Тэгээд дараа нь чиний өмнө тэр дугаар зэтгэнийг үзэхгүй юу? За хэдүүлээ ер нь манай ток шоуныхаа найруулагч ер нь хэдүүлээ одоо спонсоргүй ер нь чи найруулагч гэж дээш хараад хаана. Бодлоо би одоо энийг би бас энийг анхааг орж явахт ингэ боловсрал телевизийг тэгдэг байхгүй яг дээр нэгээд цонхтой найруулагч нэг өгнө. Найруулагч. Тэр дээр гэрэл өдрөд хөө харагдахгүй шүү дээ. Тэгвэл тийш хараад тэгээд тэрээс шааш найруулагч гэж дээш хараад байх нь одоо юу байгаа юм бэ? Үнийг хараад байгаа. Боловсрал телевиз анхаах. Энэ манайх Танаас танаас өгөр хэдэн цагт гарах вэ? Бүтээсний оргил цаг уу? Энэ хизээ гарах дугаар юм. Энэ одоо нэг хөө. Найрчаа. Гарахгүй ч магадгүй. Найрчаа буйна гаргачлаа. Хоёрын таагуурын ток яриа чинь жоо шормог болчлоо. Тэр гарахгүй. За очин болдох үү гэдэг тийм. Болох. Найрчаа гарна. За тэгээ баярлалаа. За өнөөдрийн дугаар энэ хүрээд өндөрлөж байна. Тэгээ баяртай байна. Хоёр найз хоёрлогыг хүлээн авч хүрэлцэн ирсэн. Найздаа маш их баярлалаа. Тэгээд хамгийн сайхан бүхнийг хүсье. Тэгээд эргээд бас Кэнди шоуныхаа бас нэгэн гоё дугаараар бас уулзах ах гэж бодож байна. Маш олон амжилт бүтээлээр дүүрэн тий. Өөр бинета бидраас удахгүй уулзахаа гэж бодож байна. Баярлалаа. За тэгээд бүр нэг рилийг хийлээ. Тэгээд та гурав тэр рилийг